өргөн сэлэнг, орхны хөндийд өн эрдний түүх уламжил, өдгөө цагийн бүтээн байгуулалт, ажил үйл, алдар гавьяагараа өн хойч дон дуурсагдсан нутаг байх. Ам болгоноос урсах гориг булаг аршаан нэм болсон, араатан гөрөөс нь арын уулаараа шивэлсэн, адуу мал нь эргэх 4 цагийн улиралдаан тал дүрэн бэлжсэн, эзэн болж төрсөн хүмүүний жаргалын орон болсон тэр нутагт өтрөм комбайны дүүл тасарч, ажил хөдөлмөрийн алдар сууд сурайдсан, эгэл атлан эгэлгүй хөдөлмөрч ардын өлгийн нутгийг Хушаат гэдэг. Нас залууч хийсэн бүтээсэн 100 энтэй. Улс Монголынхон хөгжил дэвшилийн нэгэн хэсэг болж, алтрын шаргалдах тарайн төрөө халиурсан энх талын хөндөөд жарган суугаа бид Хушаатын хаан. Хушаат сум 30 жилийн ойд зориулв. Эртнээс нааш өргөн сэлэнг, орхон түшээ гүнийхэн эрэг, үржилчэнд хөрсөн дүр тарай, төмс хүнсний ногоогоон тарин амьдарч байсан уламжлал нэн эртнийхээ. 1750 оноос хойш 1921 он хүртэл усан сэр орчмын нутагт богд жавзандам хутагт болоод хүрээ хийдийн хэрэгцээг хангадаг үр тариа тариалах нутаг нь болж газар тариалан өргөжин хөгжижээ. Үүнээс үзвэл ардын хувьсгал ялах хүртэл энэ нутагт 171 орчим жил хүрээ хийдийн хэрэгцээний тариалан эрхэлжээ. Ардын хувьсгал ясны дараа буюу 1924 онд Богд хан уулын аймгийн зүүн бүрэн хан уулын хошууны энэ нутгийг Баян бэлх гэж нэрлэх болж сумын дараагаар энхийн данзан ажиллажээ. Энх талын сангийн газрын төвд 1933 оноос хүний болоод малын баг эмчийн тасаг, анхны баг сургууль, агар номын тасаг, худалдааны мухлаг байгуулагдсанаас үзвэл уг нутаг эрднээс нааш олон хөлийн газар эрдэм ном болоод худалдаа арилжааны томоохон төв байсан харагдана. За би энэ Хушаат уулынхаа зүүн талд энэ сайхан хөндий төржээд зогсож байна. Манай Хушаат сум бол энэ сайхан хөндий энэ ард талд бол одоо байгуулагдсан юм. Сумыг бол ягаад Хушаат гэж нэрлэсэн юм гэхээр энэ баруун талд байгаа энэ том их мундаг дөрдөг одоо ханга уул нуруу болохтой зэрэг хуш ихтэй нуруугаараа. Тэгээд Хушаат сумыг Хушаат сум гэж ингэж нэрлсэн ийм түүхтэй. Ээжийн маань аав нь данзан дарга гэж Хушаат сумыг анх 1931 онд байгуулсан хүн. Тэр байтугай хойцолдож ээж 1935 онд Хушаат сумын баг сургуулийг байгуулж исэн. 1931-ээс 34 онуудад бол Хушаат сумын даргаар ажиллаж исэн. Хушаат сумын төвийг одоо хуучин байранд усан сэрийн хөвөнд байх үеийг бол одоо би мэдх юм аа. Харамсалтай нь одоо тэр үед бол энэ төв баг болчих дунд сургуулийн хүүхэд байсан учраас одоо тэр үеийн төр зураг бол зөвхөн одоо дуртгал маягаар үлджээ. Сумын төв бол их сайхан эдэн дүнзэн байсан та модон мод тарьсан тийм сайхан сум байсан. Эмнэлэгтэй, сургуультай одоо юу гэдэг нь орчоод идэгтэй. За манай сум бол тэр үед бас нэлээд биднийг баг сургууль байх нэлээд том байсан. Сумын захиргаа байлаа. Захиргааны урд их сайхан модтой байсан. Манай сумын хоршоо бол их бараа материалтай. Тэгээд манай дээхэн чинь олон хятад айлууд ногоо цагаа тарьдаг учраас хүнсний ногоо их сайтай. Хоршоонд дандаа Орос бараануудтай. Сургууль маань дотор байртай, хол байдаг одоо малчин ардын хүүхдүүд маань байранд суудаг. Тэгээд тэр сургуулиас бол тэр хүүхдүүдийг бол байранд байлгаад хоол ундаар хангадаг. За клуб байсан, сумын клуб. За сумын клубд бол аймгаас кино ирнэ. За урлагийн тэр үеийн одоо баригад үзлэг ирнэ. За манай сумынхан бол дандаа учиртай гурвыг тоглодог байсан. Бага эмчтэй эмнэлгийн хэсэг ажиллаж байсан. За мөн сумын завууд байсан тэр үед. Завууд бол одоо баригадаас ирсэн тосыг одоо цүцгий болгож ийм үйлдвэрлэдэг тийм завууд байсан.
хал уусны газартай байсан манай Хушаат сум дорж орс гэж хүн байсан гинлээ. Тэгээд хал уусны газар ажиллаулдаг, хүүхдүүдийг ээлжээр хал уусанд оруулдаг. Тэр үедээ бол ер нь их зам дагуу хөлийн газар, тэгээд сумын төв бол их тогтцсон. Ингээд Хушаат сумаас бол олон зүйл эхлэлтэй. Жишээлбэл 1940-ад оны сүүлч үеэр Орос Монголын хоорондын усан замын конвенц анх гарын үсэг зургаад бол цагаан эрг хүртэл усан замын тээвэр явуулаад цааш нь цагаан эргээс бол усан сэр хүртэл орхон голоор усан замын тээвэр явж исэн ийм одоо түүхтэй. Энээс үндэслээд бол орхон голын бол манай тээврийн том артер болж исэн. Ингээд эндээс бараа материал бүх зүйлийг бол зөвлөлт холбоот улсаас татаж тэгээд манай төвийн болоод баруун аймагуудад бол баруун өмнө зүүн аймагууд бол түгэж исэн ийм одоо учиртай. Энийг дагаад бол усан сэр Хушаат сумын төв бол тухайн үед нийлээд төвлөрсөн ийм газар байсан. Газар тариалангийн үлгийн Сэлэнг аймгийг 1956 онд татан буулгахад Хушаат сум Төв аймгийн Санд сумын харьяанд орлоо. Хушаат сумыг анх 50 хэдэн онд чинь одоо ягаад тагтсан буухсан гэхдээ зэрэг нэгдэж хөдөлгөн гэж үүссэн. Сум ер нь цөөхөн болоод татан буугдаад одоо бид нар чинь ингээд айлууд чинь ихэнх айлуудад одоо цагаан толгойр сангийн аж ахуй, за дархан руу дархны дархан тэгээд чинь дэрээвэн гэж байсан. Дэрээвэнд давхрын станцын дархан сум руу одоо ингэж зарим нь Батсан бүрлөө ингээд шилжээд явцгаасан да. Хот руу ер нь айлууд ихэнх нь явсан. Манай парта ядан жигээс сумын дарагч байсан. Тэгээд ерөөсөө нэгтлүүдтэнд орохгүй мала ерөнхий сангаж хөөд өгнө гэж. Тэгээ манай 5 дугаар өгвөл ерөөсөө ихэнх нь дарга нар байсан юм шүү дээ. Тэгээд бүгдээрээ ерөөсөө аавг дуурайгаад нэгтлүүдтэнд орохгүйгээр мала ерөнхий сангаж хөөд тушааж тэгээд хот орцгоо нэгээд. Тэгээ ерөнхий сангаж хөөд бөөнөрөө мала авид тушааж ялсан шүү дээ. Тэгээд энэ чинь сум маань байхгүй удаа задраад тэгээ Хушаат сум татан буугдсан. Мал энтрээ бол одоо хэдэн жилийн өмнө шүү дээ. Жилийн өмнө одоо 56 онд байхад мал энтрээ сангийн аж ахуй, цагаан толгойн сангийн аж ахуй, ерөөгийн сангийн аж ахуй, алтан булгын сангийн аж ахуйнууд ер нь надад тараагаад өгсөнтэй. Өөрснөө бол зүгээр нэг хэдэн өхөр малтай л үлдсэн баг. Цагаан толгойн сангийн аж ахуйн харьяанд Энг талын тасаг нэртэйгээр дахин зохион байгуулалтанд орсон ч Энг тал, усан сайр, тойлбын аманд үтрэм комбайн, хүчит техникийн дуу тасралгүй Казакийн цагаан толгойд үйлдвэрийн өхөр, орхон үйлдвэрийн хонион үржүүлэх болоод бүтээн байгуулалтын ажил уламж эрчэн авч байлаа. Энг тал тойлбын хөндөд коммунизмыг байгуулах гэж эх орны өнцөг булан бүрээс ирсэн залуусын ажил бүтээл ундарч байлаа. Би одоо 63 онд ирчихсэн юм. 63 онд ирэхэд энд 6 талаа айлсан. За тэгээд манай талигач энд хөрөсрөн гах гэж айлвалаа. Намсараа ахих байлаа. Энэ ташгах байлаа. Пагм гэж нэг авгаа байлаа. Бригадын тоогооч идэг. За гаадаг байх байсан. Ингээл нэг 6 талаа айлсан да. Тэгэл 62 он болохтой зэрэг бүр өргөн 3-4 бригадтай болоо явчих байхгүй. Манай цагаан толгойн сангийн аж ахуйн дээр Жамбадарч мундаг зохион байгуулагч байсан байхгүй юу. Тэгэл тэр бригадууд чинь бүгд нь ерөөсө үтрмийн байр, бригадын байр, засварын газартай болгоод ерөөсө ганцхан жилийн дотор бүгдийн тгийгээ хийчих байхгүй. Юу хэрэг мундаг хэсэг баригчдын бригад араа маждуулжсэн годон тэндээсэн шиг байна. Тэгээд дорн цагаан толгойс ерөөсөө ганц зөөгөөд байсан барих замрах шүү дээ. Тэгээд
тэгээд хөгжиж ихсэн дээ. Нэр нь одоо мал хамраач наашин татаал хүмүүс чигээр бигшэдэл цагаан толгоос хэрэгс ажил болохтой зэрэг бөөнөрөө ирдэг ажилчид том тасаг болоод явцсан тас үлдээ. Мянган 987 он Хушаат сумын түүхийн хуудас цоо шинээр эхэллээ. 1956 онд Хушаат сум татан буугдсанаас хойш ахин бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 329-р тогтоолоор цагаан толгойн сангийн аж ахуйн хамгийн том тасаг болох Энх тал зүүн бүрэн сумын ар сүүжийн бригадыг нийлүүлэн олон 10 жилийн түүхтэй Хушаат сум дахин мэндэлхэн дээрээ. Дахин байгуулагдсан сум шин, удирдлага болоод хөдөлмөрчин олон нь шин, машин техникийн шин, ажил хар ирсэн ажилтан мэргэжилтнүүд нь ч бас л шин. Энэ түүхийн шинэ хуудсыг ерөнхий агрономч Төмөрбатын Баасандорж, ерөнхий инженер Ойдвин Баточор, ерөнхий зоотехникч Баасанжив, малын ихэмчид Оржсимб, малын эмч Ширчин, ерөнхий эдийн засагч Сайн Жаргал, ерөнхий нэгтлэн бодогч Мунтрын Гантамөр, автомобиль механик Шагдар нар анхлан эхлүүлсэн түүхтэй. 1987 оны 2 сарын 10-нд тэр үед одоо ганцхан намтай Сэлэнгэ аймгийн намын хороо гэдэг дээр бид нарыг олон сумдаас тэр үеийн залуучуудыг дуудсан. Би тэр үед намганы сангийн аж ахуйн засварын инженерээр ажиллаж байсан. Тэгээд аймаг дээр очсон намын одоо хурлаар орсон. Тэгээд за ингээдлийн сангийн аж ахуй гэдэг шинээр байгууллаа. Сайн ажиллаараа. Чи инженер мэргэжилтэй танай гэрийн хүн, нэгтлэн мэргэжилтэй хүн байна. Тэгээд 87 оны 2 сарын 15-нд гэж байгаа шүү дээ. 2 сарын 15-ны өдөр 12 цаг гэхэд ингээдлийн тасгатаараа очоорой гэдэг ийм өөргөөгөө тэгээ сайн ажиллаараа гэж бүгдийг гаргасан. Тэгээ би номгоноос одоо тэр үе автомобиль механик Баяраа гэж мэдээж механик Зэрэнд орж гэсэн юм байсан. Тэр хоёр маань намайг машинаараа ингээдлийн тасгатаар хүргэж ирсэн. Тэгээд 5 хоногийн өмнө уулзсан байсан тасгийн дарга лав өсрөн гэж тэр хүнийг тэр үед сангийн аж ахуйн орлогч даргаар дамжсан байсан. Тэгээд ирээд нөгөө орлогч даргатайгаа уулзаад өдөр 12 цагтаа хүрээд ирж байгаа. Тэгээд тэр үед бол одоо би номгоноос ерөнхий инженерээр манай Баасандорж Баяраатаас ерөнхий агрономоор Шаамраас Дорцонбэ гэдэг хүмүүлийн эмчээр хөдрийн тэжээлийн аж ахуйгаас Сайн Жаргал гэдэг хүн ерөнхий эдийн засагчаар цагаан толгойн сангийн аж ахуйгаас Бүрүүжүү гэдэг хүн ерөнхий нэгтлэнгаар хуучин тэр тасгийг одоо олон жил үжилж байсан тасгийн дарга лав өсрөн гэдэг хүн сумын орлогч даргаар томилогдсон байсан. Тэгээд ирж чад тасгийн даргатайгаа лав өсрөн даргатайгаа уулзсан. За явж байгаа ганцхан машин заправшиг л өөр юм байхгүй. Жолоочин шуурай гэж хүн би 30 заправшиг. Тэгээд нөгөө машина Баяраат руу эндээс 45 км. Баяраат руу давхуус оройдоо Баасандоржийг аваад ирсэн. Тэндээ тэгээ Баасандорж өтер буудалтай хонлоо. Маргааш өглөө нөгөө заправшга Сэлэнгээс ирж байгаа вагон тосолоо 8 вагоноор дордсон бэ юмч ирээд. Ингээл одоо бид гурав 87 оны шинэ сангийн аж ахуйн анхны 3 ерөнхий мэргэжилтэн болж ирээ. Тэгээд удалгүй сангийн аж ахуйн дарга ирээд, намсрайж дарга ирээд. Тэгээд одоо шинэ сангийн аж ахуй байгуулах том ажил өрнж ихэлсэн дээ. Хүн ам нэг цөөхөн. Тэгээд одоо 500 хүнтэй үлжиж сум байгуулна гэд. Тэгээд 87 оны 10 сарын 30-нд сумын одоо ардын дотоодын хурлын анхдугаар жуулан гэдгээ хийгээд одоо Сэлэнгэ аймгийн Хушаат сум ингээдлийн сангийн аж ахуй гэдгийг албан ёсоор байгууллаа гэдэг. Эхэлсэн. Тэгэл одоо өнөөдөртөө золгож байгаа 30 жилийн одоо түүх шаштрар намтар эхэлнэ. За тэгээ ингээдлийн сангийн аж ахуйг шинээр байгуулах улсын комисс 1987 оны 3 сарын 15-нд ажил дээр ирсэн. Тэгээ одоо хүлээж авах талаас нь сангийн аж ахуйн ерөнхий мэргэжилтнээр томилогдоод сарын өмнө ирсэн байсан бэлтээд. За тэгээд улсын комиссийн гишүүд бидэнд одоо өмч хөрөнгө тариалангийн талбай газар нутгаа хүлээлгэж өгөх санд зүүн бүрэн сумдын одоо сумын захиргааны гишүүд ерөнхий мэргэжилтнүүд сангийн аж ахуйн дарга нар гэдэг одоо хүмүүс оролцсон юм комисс 2 өдөр ажилласан байна. Тэгээ одоо сумын хэлийн зэс тогтооход одоо сумын
сангийн аж ахуйн орлогч дарга тавгшрын тухай өдөр явсан. Тэр өдөр бол сумын сангийн аж ахуйн даргаар бол алтрын намсрайжуу маань одоо намын төв орооны наримчгийн дарга нарын зөвлөлөө хорлоор орж батлагтаа тэр ороогоо ирсэн байгаа. За ингээ 3 сарын 17-нд бид нар газар дээр ажиллаж сумын хөлийн цэцээ тогтоосон. За мөн одоо тариалангийн талбайгаа хүлээж авсан. Ажлын хүчин техник бусад одоо эд хөрөнгө хүлээж авсан байна. За ингээ хүн амаач хүлээж авсан. За ингээ 3 сарын 18-ны өдөр бол бид нэр одоо улсын комиссийн ажил үйлдвэрлэж улсын комиссийн юу хийсэн, дүнгийн оролт хийсэн. За энэ дээр бол одоо инхтэн сангийн аж ахуй одоо ийм хөрөнгөтэй, ийм газартай, ийм хүн амтайгаар одоо шинээр байгууллаа гэдгийг албан ёсоор баталгаажуулаад тэгээ одоо бидний сангийн аж ахуй үйл ажиллагааг тэр өдөр эхэлжсэн. За ингээд санд сумаас бол одоо тариалангийн талбайг нь болохоор ерөнхий агрономи баасан дэрж бий. Санд сумын ерөнхий агроном орт насан. За техникийг нь болохоор санд сумын ерөнхий инженер даваахуу. За манай инхтлийн сангийн аж ахуйн ерөнхий инженерээр томилогдсон Батчир. За сумын хөлийн цэцлэгтэй газар нутаг мал эд хөрөнгө яах дээр хүлээлцэх дээр сангийн аж ахуйн орлогчдоор томилогдсон байсан. Хуучин тасгийн тавгшрын манай талаас ажилласан. За ингээ бид нар бол сангийн аж ахуйгаа хүлээж аваад сангийн аж ахуйн дарга намсрааж байгаа маань тэр 3 сарын 17-ны өдөр хурж ирсэн байсан. Ингээ бид одоо шинэ баг бүрдүүлж сангийн аж ахуй удирдлагын баг бүрдүүлж одоо сангийн аж ахуйд ажиллах хамт олноо бүрдүүлэх мэрэгжилтэй ажиллах хүчин, малчин бусад одоо шаардлагатай боловсон хүчнүүдийг одоо интернет бусад сумдаас урьж бусад аймаг сумдаас урьж ажилласан байна. За ингээд одоо шинэ сангийн аж ахуй бүрдүүлэх ажлууд энэ ажилчдаа орон сууцжуулах, гэр олгох. За тэгээд одоо гэр орны ар гэгийг одоо явж авчрах. За сангийн аж ахуйн одоо шинэ техникийн парк шинжилж сангийн аж ахуйн одоо ажиллах хүч юу ажлын одоо гүйцэтгэлийг одоо нэмэгдүүлэх тал дээр одоо их ажилласан. Шинэ техник одныг татсан. Шинэ техник эзэмшигчдийг хуваарлсан. Харин тэгээд аврын тариалт утгагүй эхлэх байсан учраас аврын тариалттай бэлдсэн ийм авар болж бид одоо цөөхөн одоо хүчээр их одон удаагаа талбай ажил хийж одоо аврын тариалттай явуулж байлаа. Тэгээ өнөөдөр бол бид одоо 2000 гаруй хүн амтай Монгол улсын хэмжээнд 330 гаруй сумын одоо хамгийн сүүлчийн отхон сум болж байгуулагдаад өнөөдөр одоо 30 жилийн хавийг тэмдэглэх ажилдаа ороод ингээд явж байна. Тэгээ өнөөдөр одоо 30 жилийн дараа эргээд энийгээд орсоод үнэхээр сайхан байна да. Сум анх байгуулагдахдаа 150 өрхийн 770 хүнтэй, газар тариалангийн 6, мал аж ахуйн 1 бригадтай, 30 мэгжтэй гахаан ферм, нийтдээ бог bod нийлсэн 6012 толгой малтай байлаа. Түүнээс гадна үйлдвэрлэлийн чанартай уурын зуух 1, 25 тракторын засварын газар, 2000 тонн үр тарианы механикдсан өтрөм, 20 автомашины гараж, мал нядлагааны нэгдсэн цэгтэй байлаа. 1987 онд сум байгуулагдсанаас хойш дуу дугаан авалдсан, хуучин тасгийн суурин дээр байсан эмнэлэг, сургууль, агент холбоо, мал эмнэлэг, автогараж, засварын газар, ахуйчлэг гэх мэт газрууд өргөжин тэлж, засаг захиргаа тэргүүтээ банк санхүү, цэцэрлэг шинээр үүд хаалгаа нээлээ. Эдгээр албан байгууллагууд ч басгүй өөр өөрийн түүхийг шинээр бичиж эхэлжээ. Энх тал тасхийн үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд зайлшгүй шаардлагатай тээвэр үйлчилгээний ажилд сумын төвөөс машин ирж ажиллахын зэрэгцээ байнга ажилдаг цөм хитэн тэрэг жолоочтой байлаа. Бригад салаагаар засварын хэсэгтэйгээ явдаг жолооч Лавг сүрэн, Бат төвшин, Ган тулг, Төмөрбаатар. Техник үйлчилгээний авто тээврийн үйлчилгээний машинаар Сингэ, Шошко, Шуура, ус тосны машиныг Дамдан сүрэн, Батмөнх, Шуура, Ганбаатар, Баян цагаан, Нямцэрэн, Бямб сүрэн,
ГАЗ 53 зээл 130 машиныг Алтан гэрэл, Баярт нар барьж тасгийн бүхий тээвэр үйлчилгээний ажилд явдаг байлаа. Тэгэхээр би одоо энэ талын ард тойлын эрдэнэлгоо гэдэг газар төрсэн хүн л дээ. Энэ сангийн аж ахуйд трактор компани хийж бас үлдэн механик тасгийн механик ажиллаад 1987 онд засаг хэрэгцээ механик ажиллаж байсан. 87 он сангийн аж ахуй болж одоо энэ автопарк бий болоход 20 гаруй машинтай. За механик нь шагдар гэж хүн байсан. Тооцоогийн моддаг нь хашхуу гэж хүн байсан. Тасны хэрэгцээ энэ бүх хэрэгэд тоосгоод өглөө гартахад 2 дугаар хэрэгэд тоосгоод тэгээд хоёроо энэ юунод өгдөг. Тэгээд хоёулуураас өгөн. Ер нь манай нөхөр бол 30-70 жил авт байсан. Автын жадууч. Намар нь болохоор юу ядгийг шаардлагатай үед болохоор юу ядгийг камбан барина хос мэрэгжилтэй. Газар тариалан авт хоёлоо тийм. Тэгээд 73 онд чинь манай хүн ч одоо улсын аврагуудад хойшоо гадаадд 5 орноор аялж ирчихсэн. Тийм түүхтэй тийм. Ой. Герман. Цагаан толгой бас ариаттай байсан тасаг байх. Тэгээд эндээс чинь тээврийн машинтай энэ тасаг байх ажиллаж байгаад. Тэгээд энэ чинь сум аж ахуй байгуулагдаад. Тэгээд би цагаан толгой ариаттай тэр машиныг тэнд нүлээл гэж өгöd. Их талд ирэх шин 460-ээс сангийн аж ахуйн дарга хоёрыг хүлээж аваад. Тэгээд энэ сумын төвд ирж ажил хийсэн юм даа юм. Дээрээ дээрнээс чинь хойш одоо 30 гаруй жил болчлоо. Аж ахуйн даргатай их явсантаа энэ сангийн аж ахуй байгууллагад 7 хоногт бараг 2 явдаг байсан хот руу. Тэгээ Сэлэнгэрөө бол бараг өдрийн нэг явдаг байсан болов. Тэр бүх юм нь жолооч ажилч уусууд нь бүгд шинэ. 7 сарын 14-нд шилжиж ирээд маргааш өглөө нэгтэл юм маш явсан. Сангийн аж ахуйн дарга дээр очиод би одоо ингэж шилжиж ирж байна. Оо энэ залуу улсууд ингэж сэтгэл гаргаж хөдөө шилжиж ирж байгаа ажиллах гэж ирж байгаа улсуудыг бид нэр дэмжинэ. Тэгээд ГАЗ 52 гэдэг машин авлаа. ГАЗ 52 гэдэг машин бариад барилгаа хайрах чулуу зөөн тэр үед чинь хүн эмнэлгийн машин байхгүй, мал эмнэлгийн машин байхгүй. Хүн эмнэлгийн дуудлаганд явна, мал эмнэлгийн дуудлаганд явна, айлуудын өвлжөөнөөс хөрзөнгийн гарган тэгээд барилгын материал зөөн бүх ажилд явдаг байлаа. Оо эмхтэй жолооч гэж нэг харж үзэхгүй штэ. Эрэгтэй хүн шиг эмхтэй тэр одоо 20 хэдэн жолоочийн дунд ганц эмхтэй чи яг эрэгтэй хүн шиг. Эдгээр эмхтэй юм шиг байлгахгүй юм чи угсаа. 87 онд сангийн аж ахуй байгуулагдаад манай жолоочны бүгд шинэ техникээр уран шагнуулжлаа тэгээд. Төмөрөө шинэ техниктэй альдраад сайхан байлаа. Тэр үед одоо тарай ногоо сайхан ургадаг байсан. Би нэг тосны запорожтой шинэ запорожийг аваад хоёр баригаад ард тойлоо арсуудын баригаад тос тараадаг байлаа. Тэгэд бол хавар намрын үед бол ажил ихтэй нагнаа тагаа инээстэйгээ тэгээд наатаа нөр хаалтаа зарим үед бас тийм шөнө ороо хүртэл байдаг байсан. Тэгээ манай гараж хамт олон бас төмөрөө цаашдэл нийсэн сайн хүмүүс байлаа. Манай автогараж тэгэхэд нэг 20 хүнтэй байлаа. Дисвичер механик гал манай механик шагдаг гэж хүн байлаа. Цэвэр бидний өстой ийм тийм заа зургадаг өөртөө адилхан байх гэж хичээдэг тийм хүн байсан та. Гашгүй гэдэг хүн байлаа дисвичер. Ер нь ачаад их байсан. Дээр сангаа чууж авч чинь одоо тэгээ намар гэхтэл таасаагүй машин, хавар гэхтэл таасаагүй машин байдгаас одоо тийм байхаа байж. Заамч хэцүү байсан. Тэр үеч одоо бодвол өвөсгөл зүгээр дандаа энүүгээр татсан борооч их ордог. Тэр шин төвийн тэр наастай байлгаар явдгүй хээр л одоо цөв годомд орж суугаад явдаг байсан. Бороо их ордог байсан. Одоо тэр үеиг бол борооч олцсон болж заасч орох юм болж. Их бага орж. Тэр үед одоо энэ шиг явдал хүндлээ байсан. Бид нэр Богонтроо банзанд явна гэдэг боочтой уусгаар таквал тэр одоо шинэ багийн цаатлын тэр одоо тэр аршаан таамны хөндөө шүү дээ. Тэрийг тууж чадахгүй буцаад ирж ирсэн шүү дээ. Тэр чинь хонгор дарахтай болсон бол ас ихтэй. Их ард босод асуулаад байна. Их хэцүү байсан л да.
Одоо энэ жаргалтын ам амчаатай ерөөсөө тэр чигээр олуурсаад нааша цаашаа явах юм хэцүү шавар суучдаг юм хэцүү байсан. Одоо хуучин төвийн наадлын 5 гүүр гэж байна. Тэр 5 гүүргэд нь 5 дугаар баригад байсан газар л да. Тэгээ тэр уурны гүүр шүүмэж усан яг нороод унтсан. Тэгээ ер нь бол энэ хоорондоо ингэ явхад бол үнэхээр хэцүү. Ус ихтэй тийм байсан. Одоо ч тэр бас байхгүй болж дээ. Одоо тэр баазын машин ажиллах наашаа явах машин олдохгүй шүү дээ. Арс ууж тойлроод олдохгүй. Тэгээ баазын машинууд чинь нааш нь явуулах заавалчгүй нэг 3-2-ээс 1-ээс нэмж өгнө гэж нааш нь явуулдаг байсан. Тэгээ сүүлдээ болоод юу яасан шүү дээ. 10% нэмэгд ерөөсөө бензин дээр тэр бүх юмдаар 10% нэмэгдээ нааш нь явуулдаг байсан. Бид нар ч гэсэн ядгаа авахгүй. Яг хуучин дөө цаашаа явуулаад зүгээр хуучин яваа. Хуучин яг тарифаараа явна. Наашаа арс ууж 60 руу явсан бол нөгөө тооцоо өгтөө нөгөө зам их уусыг ялгаад арс ууж 60 гэхийн ялгаад бензин дээрээс 10% тэгээд бүх юмдаа 10% нэмж өгдөг. Зам хэцүү байсан. Одоо манай сумын механик гэж хэлсэн намтай харилцсан. Масара машин техник яасан машин сайн мэддэг нямба ер нь их юмд нэхөө тийм хүн тэгээд манайхад ч одоо автомеханик гэдэг нэрээр яг дургуйч нь одоо нэлээд л нэр гарцсан сайн хүн шүү дээ. Цаг хугацаатай уралдан ажиллах нарийн хуваартай энэ хүү ажлыг Шагдар, Шуура, Баярт, Бямбсүрэн, Нямцрэн, Одхүү, Баянцагаан, Ганбаатар, Нямдорж, Батмөнх, Төмөрбаатар, Чулуунбаатар, Чулуунпүрв, Энх тайван, Сэд даваа, Даваажив, Алтан хуйг, Бүрвдорж, Энх жаргал, Галсан жамц, Дэ Болдбаатар, Болдбаатар, Банзрагч, Батжаргал, Жаргал, Хатбаатар, Дижидбал, Ган зүрэг, Сэлбгийн нэрв Саран туяа, диспетчер Хашхүү, Алима Эренцэн, Манаач Эренцэн ханд, Гаалч Батжаргал нар нэр төртөөр биелүүлж байлаа. Засварын газар. Тус засварын газар нь тариа хураалтаас бусад үед трактор компани урсгал болон их засварын ажлыг механик жолооч нарын хүчээр бүрэн хийж ажилд гарахад бэлэн болгох үүрэгтэй байгуулагдсан. Засварын газрын механикаараа Лавг сүрэн, Бат төвшин, Ган тулга, Төмөрбаатар, Нариадчин, Алтан гэрэл, Гаалия, Алима, Хинзээ, Буян дэлгэр, Токорчин, Мөнх насан, Жаргал сайхан, Баатар, Зоргоо, Дорж сүрэн, Дархан лантуучин, Насан урт, Гаадай, Жого, Арваг, Тоолья, Гунаажив, Намсрай, Жанихан, Батсүх, Сэлисэр, Долгор, Алим цэцэг, үйлчлэгч Бүрнэ, Цэрма, Гомб, Сэлбгийн ярваараа Саран туяа нарын хүмүүс ажиллаж байлаа. Механикууд ажлын хэрэгцээнд дундаг техник үйлчилгээний ГАЗ 51, 52, 53 машинтай бригад салаагаар явж техник 1-2 үйлчилгээг цаг тухайд нь хийж бүртгэл хөтлөн ажилладаг. Сэлбэг хэрэгслийн захиалга авч шаардлагатай үед сумаас авчиртал саадлаг гаргалгүй ажилуулахын төлөө бүхнээ зориулж байлаа. Эзэнээс тариа ногооны гарц өндөртэй. Энх талын сангийн аж ахуйг тасаг нэртэйгээр үйл ажиллагаагаа явуулан байх тэр үед мягмар өтрмийн эрхлэгчээр ажиллаж байлаа. Үнэхээр л өтрмийн хашаанд моторын дуу тасардаггүй. Оюутан залуусын хөдөлмөр бүтээл буцлан байдаг газар байлаа. 1983 онд тэдний ажил хөдөлмөрийг үнэлэн улсын аварга өтрмээр шалгаруулж байсан юм. Энэ үе үеийн хөдөлмөрч хамт олныг эрхлэгч Эренцэн ханд, мягмар, Цэрэн дулам, Пөрөвжав, Пөрөвсүрэн нар үе үед удирдан оператор Бямба, Пөрөвсүрэн, Сэлисэр зэвгэ, Пөрөвсүрэн, Дондог, Тоолья, Ган хуйг, Цэрэн чимэд, Ган хуйг, агротехник чимгэ, Нормчин хулгана, Вовка, Аюуш, Хорлсүрэн, Хорлоо, Ягана, Хөгжилма, Дизелчин Сайна, Даш, Бямба, Манаач Бууя, Дулма, Зааварчин Галбадрах, Жолооч Бат сайхан, Тээвэрчин Очир даваа, Цахилгаанчин Бат сайхан, Пүүлэгч хулгана, Цагаан далай, Чимгэ, Долгор, Орос нар ажиллаж хөдөлмөрлөж байлаа. Тариа хатах зааврын ажил нь намрын 3 сардан өдөр шөнөгүй ажиллаж, тариаланч өдрөмч нараас биеийн болоод сэтгэлийн хатыг шаардсан хүндхэн бөгөөд нэр төртэй ажил байлаа. 1990 оноос нэгэн хэсэгтээ дуун тасарсан өтрмийн үйл ажиллагаа ахин сэргэж моторын дуу цуурайтах болсон нь өтрмийн сүүлийн эрхлэгч Баянгийн Пөрөвсүрэнтэй салшгүй холбоотой.
эрүүл биед саруул ухаан бас түүн дээр нь хүч чадал орших нь гарцаагүй. 1974 оноос Энх талын хүний багамчийн салбарын суурин дээр байгуулагдсан эмнэлэг сум байгуулагдахад үйл ажиллагаа нь улам өргөжин эмч, баг эмч, их баригч, совилогч гэх мэт 13 хүний бүрэлдэхүүнтэй боллоо. Тус эмнэлэг 1998 онд хүн эмнэлэг, 2012 онд эрүүл мэндийн төв өргөжин, одоо ч Хушаат сумынхан хүн ард их нялхсын эрүүл мэндийн төлөө нойр холон хасан зүтгэж байна. 74 оны 10 сарын 1-ээс эхлээд ортой багамчийн салбар байгуулагдаж нэг 3,000 төгрөгийн төсөвтэй тэр үеийн одоо төсөв хөрхөө 5 ортой ийм одоо эмнэлэг анх байгуулад 3 айлын нэг айлын одоо 3 өрөө орон сууцыг эмнэлэг болгож өгөөд ингээд засвар үйлчилгээ хийгээд ингээд анхныхаа үйл ажиллагааг эхлээд 1974 оны 11-р сард анхны эх маань манай эмнэлэг төрсөн. Энэ бол одоо Арвугийн хулгана гэдэг эх төрж Энх туяа гэдэг охиныг төрүүлсэн манай ууган одоо хүүхэд юм да. Ингэж ажилласаар байгаад сүүлдээ тухайн үед тасгийн маань хүн ам 260 гаруй хүн амтай 0-аас 5 насны нэг 40-од хүүхэдтэй 16-аас 49 насны эмэгтэй чүүл нэг 80 гаруй ийм байлаа. Ингээд үйл ажиллагаа явуулаад байж үтэл 1980 онд дахин аймгийн намын хорооны шийдвэр гараад их хэмжээ салбар болгоод 10 ортой их хэмжээ салбар болгоод Сантаас их хэмж батаг манай их хэмжээний салбарын эрхлэгчээр томлоод ингээд Бата манай 1985 онд хүртэл ажилласан. Би тэр хугацаанд их хөрөг хийж байсан. Надтай хамт баг эмч ундрах, амар жаргал, туяа гэсэн хүмүүс ингээд хамтдаа хийж байсан. Сөвлөгчээр цэнцүрэн, хишгэ, харинцсан хамт эмийн сангийн эрхлэгчээр чимэцэрэн, асрагчаар бэг, наран цэцэг, алима, тогоочоор эрдэн сүрэн, угаагчаар нэргүү ийм одоо хүмүүс бид нар хамтаа хийж байлаа. Ингээд 1987 онд 11 сард юм байна. Сум сангийн хуу байгуулагдаад шинэ одоо сум байгуулагдаж яг бий боллоо. Ингээд энэ байгуулагдахад дахин манай эмнэлгийн одоо өөрөө тасалгаанууд хүрэлцэхгүй байгаа учраас дахиж бид манай эмнэлэгт нэг айлын 4 айлын нэг орон сууцыг нэмж өгсөн. Ингээд бид одоо нэг 7 өрөөнд үйл ажиллагаагаа явуулдаг. Ийм явуулж байлаа. 1988 онд анхны түргэн тусламжийнхаа машиныг хүлээж авч жолоочоор Эрзэн Бачаргал гэдэг хүн ажиллаж байлаа. Сангийн аж ахуй одоо янз бүрийн бүтээн байгуулалтын ажилд одоо бид нар ч маш их ажиллаж ажилладаг байлаа. Хойны харган нөхөр хөөрлөн, хадлан хийж ээлвэлдэн энэ бүхэл ажилд одоо явдаг, оролцдог. Манай эмнэлэгч одоо эрдээсээ тэр ажилд маш их энэ л сангийн аж ахуйдаа бид 1-2 дугаар байрыг алдаж үзээгүй дээ. Одоо та харьцуулахад бол бид жаахан хүндөвтөр нөхцөлд ажиллаж байсан юм уу гэж одоо надад бодогддгийг. Шиприза энэ тэр дандаа буслаж аривдах нь одоо энэ адилхан нэг удаагийн тариур гэж байсангүй. Зөв шиприза буслаж аривддаг жаахан тийм хүндөвтөр нөхцөлд ажилладаг байсан хэдий ч гэсэн бид их хүүхдийн тийм одоо халдвар төвчин одоо их гаргаж ирдээсээ байгаагүй. Ихийн эндэгдэл гаргаж байсангүй энэ хугацаанд. За би энэ хугацаанд ер нь 1200 гаруй төрөлт удирдсан байдгийг. Үүнээс 800 гаруй хүүхдийг бол өөрөө их барьж авсан. 80 оны 3 сарын 20-нд анх одоо тасаг багт ирсэн. Тэгээ тасагуд бол нэг
цагаан толгойн тасаг гэж явж ирсэн. Тэгээд энэ суманд ирээд би 20 жил совилогч хийгээд тэгээд тэрнээс хойш тэтгэврт гарсан бүх юугаа ингээд хөдөө мал дээр ажиллаж байгаа. Тэгээд тухайн үед одоо эмнэлэгт ажиллаж 20 хэдэн жил ажиллахад нэгдлийн уугуул хүмүүсд анхны одоо тасаг байсан хүмүүсд үйлчилж ирсэн. Тэгээд яг одоо би дааж бас тэр үед эмч мэж байхгүй хүүхдүүдийг хийх барьж авдаг байсан. Энэ олон хүүхэд их барьж авсан. Манай нэг хамт олон бол эвсэг ер нь их хамтч тийм одоо хамт олон байсан би энд одоо баярж багтаж явд юм аа. Тэдний энэ халуун сэтгэл хижээл зүтгэл үр дүнгийн өгч салбарын олон алдартай эрүүл мэндийн тэргүүний ажилтнад цолоор мажаа сүрэн, цэцэг сүрэн, жавзмаа, оюун туяа, отхон, хишигтэг шагнагдж байснаас тодхон харж болно. 1987 он дээр бол манайхад яг тухайн үед бол хүн эмнэлэг гэдэг маань анх үүсгэн байгуулагдаж улсын бүртгүүлж ирсэн юм төвхтэй. За манай эмнэлэг жилдээ бол нийт амбулаторийн үйлчлүүлэгч урчин сэргийлэх үзлэг бол 1300-аас 1600 орчим гардаг. За үүнээс бол гол тоо баримтуудыг дурдахад жилдээ жирэмсний хяналтанд бол 40-оос 70 их ордог болж яг төрөлт нь бол 45-аас 50 хооронд ингэж төрдөг байгаа. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол хэдийн эмчтүүлэг 10 ортоогоор мөн одоо амбулаторийн гэсэн 2 хэсгээр явуулдаг. За алсын төргийн тусламжийн дуудлаганд ойр сумын төвөөсөө ойрдоо 5 км та холдоо 110 км-т үйл ажиллагаагаар явж төрийн тусламжийн үйлчилгээ үзүүлдэг. Цас их орсон үед бол машины одоо бэлэн байдлыг маш сайн хангаж авахгүй бол бас эрсдэл гарах хүндлээ. За үүнтэй зэрэгцүүлээд манайх бол эрүүл мэндийн газар одоо сумын удирдлагуудаа удаа дараа хүсэл тавьсны дунд сая 5 сард туулах чадвар өндөртөө одоо ланд крузер 70 мөн дээрээс нь одоо эмнэлгийн иж бүрэн томилогдсон пурга хат машиныг хүлээн авч одоо өнөөдөр үйл ажиллагаагаар хэвээ явагдаж байна. За үүний зэрэгцээгээ бид хүн бас орон нутгата орон нутгийн хөгжлийн сандаа одоо төсөл бичиж дэвшүүлснээр энэ хэвтийн эмчилж байгаа хамт насны тэр тусмаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо аятухтай орчныг хангах зорилгоор дотор биецэх нойлыг иж бүрэн ашиглалтанд оруулсан 8 гаруй галтуурыг шинээр нэмж суурилсан. За тус байгууллага нь одоо 30 гаруй жил эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлж байгаа зэрэгцээгээр энэ хугацаанд эрүүл мэндийн яамнаас нийт одоо 3 удаагийн магадлалын дэмжлэгийн шалгалтанд орж хангалттай гэж дүгнэгдсэн. За цаашдаа бид хүн одоо сумын нийт ард иргэдээ эрүүл мэндийн тусламж үйлчилгээг бүтээгдэхүй, чирэгдэхүй, төрийн шуурхай, цаг албагүй одоо хөгжиж үйлчлэх зорилго төвшүүлэн ажиллаж байна. Сумынхаан ойтой чадсуу байгуулагдсан нэгэн байгууллага бол яхан аргагүй хүүхдийн яргуу цэцэрлэг юм аа. Их ажил, их бүтээн байгуулалтын үед ажилчин албан хаагчдын ар гэр, өр хүүхдүүдийн санаа бүү зов гэсэн тийм. Ээжийн оронд ээж, аавын оронд аав болон үлддэг хүмүүс бол цэцэрлэгийн багш, асрагч, туслах багш нар юм аа. Цэцэрлэг байгууллага үүргийг Хушаат сумын сум сангийн дараа намсрайдуудаас үүрэг аваад сэлэнгийн боловсролын хэлтсийн сэдвүүд дарагтаа очиж уулзаад тэгээд тэндээс боловсролын хэлтсэн намайг дөрөвдүгээр цэцэрлэг үз танилцаад иргээд би тэнд очиж үзээд тэгээд ирсэн чинь намайг цэцэрлэгийн одоо ор дээр остол сандлэшгөө галтгооны хэмжигсэл тийм зүйлүүдийг би одоо ачиж ирж Хушаат сумын анхны цэцэрлэгийн суурийг одоо тавилцаж ирсэн юм аа. За энэ сургуулийн өмнөх боловсролын хөгжил дэвшлийн төлөө одоо хамтран ажиллаж байсан одоо төвхөс бол ерөөсөө Хушаат сумын одоо хуучин тасаг бажаад Хушаат сум болсон цагаас 4 айлын орон сууцнаас 1 айлын орон сууцыг засварлаж дараа нь 4 айлын орон сууцыг засварлаж 50 хүүхэдтэй болж мөн түүнээс энэ сургуулийн
В корпуст 1995 оноос эхэлж үйл ажиллагаа хийж 3 бэлэгтэйгээр яваад одоо энэ 2010 оноос эхлээд одоо 4 бэлэг одоо 5 бэлэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж энэ хөгжил дэвшилт гар бие оролцсон зүтгэж одоо халуунд нь халж хөдөнд нь хөрж одоо энэ хүүхд бүрийн хөгжлийн төлөө хамтар зүтгэсэн багш нартай болон ажилчидтай хамтарч ажилласан удирдлагуудтай бүгдэнд нь амжилт хүсье. Одоо ус зөв модо хөрөдгөл одоо хамгийн хүндлэг гэж байгаа нь тэр байх тоо. Одоо нэг хүүхдүүдэд унтжийн хооронд тогоочтойгоо хоёлаа усанд явдаг. Одоо ус нь олдохгүй бас тийм амар олдохгүй шүү. Тэгээд нэг газараас очиж ус айлын зүгээр гар худагнаас ус нэг эргэж авдаг гэсэн. Тэгээд хоолцоогоо явдаг. Тэгжэл өдөөс хойш дахиад нөгөө усан дахиад явна. Тэгээд нөгөө хүүхдтэйгээ өмнөдийг угаа ерэн хэцүү байсан да. Тэр үед 1988-аас 2000 он хүртэл бол би эрхтэгчээ Нэрутаага багштайгаа хамтарч хийдэг байлаа. Тэгээд тоогооч одоо гадаад төлдөг мөн бас бүх ангиудаа галлаж ганцхан туслагтайгаар ингэж үйл ажиллагаа явуулдаг байсан. Тэгэд ууланд гараад бид нар чинь одоо өвлийнхаа модыг хийнэ. Тэгэхэд чи одоо тэгээд 10 гэдэг 18 9 машин одоо хар мод хус одоо нэг 7 хоногийн хугацаанд хийгээд орж ирдэг байлаа. Тэр хугацааг бодохоор бид нар чи одоо бас салхинд гарч зугааж бас стрессээ тайлж байгаа гэж үздэг байлаа. Тэвэрхэд тэр тэвэр дүүрх тийм бүдүү модыг одоо бид хөрөөдөж одоо уулнаас авчирдаг байлаа л да. Тэгээд авчирсан хойноо бүгдээрээ нэг хөрөөдөн бэлтэж хагална. Тэр бүхнийг өөрсдийн гараар хийж хүүхдүүдээ бийц суудах чинь ерөөсө гадаа өвлийн хүүхдүүд чинь ерөөсө ноны цаас барьчаад хажуудын суугаад бөксийн нэлээр бийц суудаг байлаа. Цэцэрлэгийнхаа хүүхдүүдийг сайхан хүмүүжүүлээд сайхан гэдэг ягаад явал ирээдүйдээ том болоод одоо бидний их дурсгал юм билээ дээ хүүхдүүд. Тэгээ хүүхдүүдээ сайн явж байгаад нь баярлалаа. За манай цэцэрлэг нь 2010 оноос одоо яг зориултын одоо энэ объект барилгатаа ороод одоо цэвэр бохир усаар хангагдсан тохилог 7 орчим одоо насны хүүхдүүдэд оюун ухаан биелдэр нийгмийн хөгжлийг хангах зорилгоор одоо үйл ажиллагаагаа явуулж байна. Түүнээс гадна одоо сум орон нутгийн ойг угтсан үйл ажиллагааг одоо сумын ажилчин албан агчдын одоо хүүхдүүдийг зуны цэцэрлэгт хамруулах одоо боломж бололцоог одоо манай ерөнхий сайд Ж Эрдэнэт бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн төлөөлөгч Пүрвсрэнгой нар одоо дэмжснээр одоо манай цэцэрлэгт одоо шинээр одоо 2 гэр цэцэрлэгийг одоо иж бүрэн одоо 2 гэр цэцэрлэг бэлгэлсэн. Үүнд бас их талархаж байгаа. Анхлан байгуулагдсан цэцэрлэг яслын багш нар сум, сангийн аж ахуйн ажилчдын инхрийн ял хөрсийг хүмүүжүүлэхээс гадна өөр олон ажлыг давхар хийдэг байжээ. Одоо ч Хушаат сум Сэлэнг аймагтан төдийгүй улсдаа хамгийн тайван сумын тоонд ордог нь ирээдүйг харан бусдын үрсийг өөрийнхөөс нь ялгалгүй өсгсөн цэцэрлэгийн багш нарын ач буян гэлтэй. Сумын соёлын төв буюу хүмүүсийн нэрлэж заншснаар Улаанбулан 1950-ад оны үед Улаанбуландан учиртай 3 толгойг амьлуулан байсныг дурсах хүмүүс ч өдгөө амьд сэрвэн. Хушаатынхныгаа боловсруулан гэгэрүүлэх ажилд соёлын төвийнхний хийсэн ажил мундахгүй. Одоо тус соёлын төв 150 гаруй хүний судалтай хурд бүжгийн танхим, олон нийтийн соёлын 7 өрөө танхимтайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Жилдээ соёлын төвийн хамт олон соёл хүмүүжлийн 20-30 төрлийн үйлчилгээг давхардсан тоогоор 12 мянган хүнд үзүүлэн дуу хөгжин бүжгийн дугуйлан амжилттайгаар ажиллаж байна. Түүнээс гадна ахмад наснуудын эрүүл мэнд, чөлөө цагт ихээхэн анхаарал хандуулан хөдөлгөөний дасгалаар эрүүл мэндийг сайжруулах тал дээр олон ажлыг амжилттай зохион байгуулсаар байна.
манай намын сан 20 үнээс судалтай 2000 гаруй намтай 1500 гаруй хүнд ном хэвлэлээр үйлчилдэг. Бид намын сангаас сохогч уншигчдын уулзалт уран жиргээ намтай нөхрөлийн 14 хоногийн уралдаан, гар зургийн уралдаан, зохиомжлын уралдаан гэх зэрэг ажлуудыг зохион байгуулж жил бүр уламжлалгын зохион байгуулж ирсэн. Мөн дээр нь төрийн албан агчдыг ном хэвлэлээр үйлчилж, урилга намын сан, копид уншлага, бага насны хүүхдүүдийг чихэртэй уншлага, өөрсдөө чанга уншлага зэрэг ажлуудыг зохион байгуулж ирсээр байна. За би 14 настайгаас эхэлж тунгалаг тамир аян гормоныг уншиж номын хамтанд орсон. Тэгээд одоо 40 хэдэн жил номтой нөхөрлж байна. Манай Хушаат сумын номын сан бол одоо жилийн дөрвөлд ажиллаж ард түмнийг номын хэрэгцээгээр хангаж байдаг. Дамаа хөдөөний ард түмэн номон дуртай улсууд бол одоо байнга авч уншиж ойр хавийнхаа залуучууд номонд уншдаг улсуудад дамжуулж уншуулдаг. Тэгээ одоо шинэ номоор хангаж ингэж үйлчилж байдагт нь номын сангийн хамт олондоо баяртай байд юм аа. Тус төвийн тайснаас 2 бүжгийн хамтлаг. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Галт, Оюун, Март, Батэрдэн, Сээсэр, аймгийн бүтээлч Ардын авьяастан Мөнх насан, Чулуун цэцэг, Нина, Үлзий орших, Мэндбаяр, Буян дэлгэр, Энгцул, Гамбат, Эрдэнэ цэцэг, Алтан цэцэг, Булганаам. Соёлын алдар медальтан Цэдэн Дорж, Уланбаяр, Энх төвшин, Батуул, Наран цэцэг, Чимгээ, Ган цэцэг зэрэг урлаг соёлын алдартнууд төрөн гарчээ. За Хушаат сумын маань орон нутгийн судлах танхим 2008 онд байгуулагдсан байгаа. Тэгээд одоогоор ард иргэдээс бид нар таньдугаар болон хөгжлийн орон нутгийн хөгжлийн сангаар ингээд орон нутгийн судлах танхимаа тогтчулсан байгаа. Тэгээд одоогоор бол 34 зүйл байгаа. Бидний орон нутгийн судлах танхимд маань бүртгэгдсэн зүйл байна. Одоо тэгээ эндээс манай Хушаат сумын анх ерөнхий боловсролын сургуулиас өгсөн уйгуржин Монгол бичгийн машин байгаа. Энэ бол эртний эдэл зүйл байгаа. Тэгээ манай Хушаат сумын Инхтал сангийн аж ахуйн анх байгуулагдсан тамга тэмдэг дардсууд байна. Тэгээд анхны мөнгөн тэмдэгтэр гүйлгээ гэж банкар гүйлгээ гэж явах үед байсан мөнгөний чек. Ингээд анхны Инхтал сангийн аж ахуй байсан анхныхаа бас манай Хушаат суманд яасан байгаа. Инхтал сангийн аж ахуй тооцооны тээврийн тооцооны ингээд хуудасаа сумынхаа бас орон нутгийн судлах танхимд олсод авчиж өгөх юм аа. Ингээд Хушаат сумын маань 30 жилийн ойг хугацаанд ард иргэд маань биднэрт орон нутгийн судлах танхимаа тогтоохын тулд бид нарт өөрийн эдлэж хэрэглэгжсэн эд зүйлээсээ бид нар танд өргөөрэй гэж хүсэж байна. Тус соёлын төв одоо соёлын төвийн эрхлэгч, бүжгийн багш, номын санж, орон нутгийг судлах музейн ажилтан, үйлчлэгч гэсэн гарын 5 хуруунд багтах цөөхөн хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа амжилттай явуулж байна. Яндаж болдоггүй далай шиг яасан баян нутаг байна. Ямар их хувь заяагаар эзэн болж төрвөө. Ингэж л өвийн Монгол нутаг Хушаат нутгаараа бахархан дуусна нь тус сумын уугуул Монгол улсын төрийн шагналтад зохиолч яруу найрагч сэнгээвлээ. Эрт цагаас Хушаат сум олон хөлийн газар болж эрдэм нам хурсан буянтай нутаг байлаа. Тиймдээч тус нутгаас эрдэмтэн зохиолчд олноорон төрөн гарч улс орныхон бүтээн байгуулалтанд хувь нэмрээ оруулсаар ирсэн түүхтэй. Төмөндөн алдартай сэнгээгээр авгуулсан тус сумын ерөнхий боловсролын бүрэн дүнд сургууль Инхтал тасгийн 1980 онд байгуулагдсан баг сургуулийн суурин дээр эрдэнэ номын төлөөх анхны галаан бадраасан билээ. 1987 онд сум байгуулагдахад 8 жилийн дунд сургууль болж 2015 онд бүрэн дунд сургууль болон өргөжин тэллээ. Манай энэ Хушаат сумын дунд сургуулийн анхны суурин 1979-с 80 оны хичээлийн жил баг сургууль байгуулагдаад тэгээд баяр сайхан гэж эрхлэгчтэй байж байгаа 2 дахь эрхлэгчээр би ирсэн юм аа. Тэгээд 1987 онд сум болоход надад анхны захиралаар нь 1 жилийн хугацаатай ажилласан. Залуу сайхан багш нар мэрэгжилтэй боловсон хүчнүүд орж ирж их ажиллаж байсан. Дараа жилээс одоо Оросны мэрэгжилтэй ганц зэрэг гэж багш ирж
одоо захирлын ажлыг үдээ дээд болон мэрэгчтэй багш хийж ажил мэдээж авч ирсэн. За 1987 оны 8 сард шинээр байгуулагдж байгаа Хушаат сумын эмгэтлийн сангийн аж ахуйн 8 жилийн дунд сургуульд Сэлэнг аймгийн ардын боловсролын хэлтсийн даргын томилтоор ирж ажил амьдралынхаа гарааг эхэлж байсан ийм төвхтэй. За 1987 онд шинээр байгуулагдсан 8 жилийн дунд сургууль маань 6 бүлэгтэй 100-аад сурагчтай. За 10 багштай, 5 ажилчинтай ийм одоо галдаг байранд ийм нөхцөл байдалтай байлаа. 87 онд анх 8 жилийн сургууль байгуулагдахад маань оюун захирал мөн одоо надтай хамт шинээр 87 он сургууль төгссөн хөдөлмөрийн багш хандаг дорж математикийн багш наран туяа за мөн одоо өөр суманд ажиллаж амьдарч байсан багны багш ягаан калара инхтер баярмаа нарын зэрэг багш нар за мөн ажилчдаас одоо Няров санхүү тогооч оюун нам үйлчлэгч цагаанаа гэсэн бүрэлдэхүүнтэй анх одоо 8 жилийн сургуулийн суурийг тавьчихж байсан. За ингээд 88 он сургууль маань бас 7 дугаар ангитай болж шинэ бүлэг нэмэгдээд одоо шинээр төгссөн одоо бас нэлээд олон залуу багш нар нэмэгдэж ирж жил ирэх тусам манай сургуулийн багшлаг боловсруулагчийн сурагчдын тооч болсон шинэ сургуулийн барилгатай ингэж өргөжин дэлээ өнөөдөр бол одоо 12 жилийн сургалттай бүрэн дунд боловсролын байгууллага өргөжсөн байна. 1988 онд миний хань Ташнамын Баасамжин өдөөжгүй яаманд ажиллаж байгаад сангийн аж ахуйн дарга намсрааж буй урилга хүсэлтээр тус сангийн аж ахуйн ерөнхий зоо техникчээр ирж сангийн аж ахуй байгууллагад анхны ерөнхий зоогоор ажиллаж байсан. Тэгээд би 1989 онд хань ижлээ дагаж анх энэ сайхан орон нутагт ирж ажиллаж одоо өдий олон жил насаараа энд амьдарч байна. 9 сарын 1-нд даахтад тэр нээлттэй ээж ихт нь очиход чулуун даржингаан зураг захирлна гээд энэ залуухан тэгээд бид бас би Монгол Улсын их сургууль байхдаа сангийн аж ахуй явахад би тэр бас цуг сангийн аж ахуй явсан юм таньдаг хүн байжсэн. Тэгээд нээлтэн дээр нь очиход энэ сургуулийн багш нар тийм гоё хүндэтгэлтэй хүлээж аваад одоо энэ Довдонгийн наран чимэг багш, Аргын наран туяа багш эдгээр Орос дуу хоолой салгадуулаад тийм их тийм соёлтой их тийм сайхан тийм багш нартай их л гоё сургууль хөтөж авч ирсэн. Тэгээд тэр үед болохоор нэг хүндрэлтэй юм болохоор сургууль тийм ил галлаатай хүүхдүүд бас сургууль эхний цагийн хичээлд бас дургүй болохоор нөгөө галаа төлөөд ингээ утаагийн саагуулчдаг. Тэгээл самбар энэ төр нь харагдахгүй тиймэрхүү бас бэрхшээлтэй би бас тийм юм үзэг болохоор надад бас их санагддаг байсан. Шинэ байгуулагдсан 8 жилийн сургууль маань одоо яг зориултын одоо хичээлийн байр байхгүй 4 айлын орон сууцтанд галдаг, пишэнд галдаг. За ингээд пишэнд ойрхон суусан сурагчд маань бол бас одоо халуунд одоо их нозоорох одоо ийм байдалтай байсан. Мөн одоо багш ажилчид маань өөрсдөө одоо төлөөгээ бэлтгэдэг. Төлөөгээ өөрсдөө хагалж одоо галлах энэ ажиллагаагаа хийдэг. За мөн одоо хэдийгээр ийм нөхцөл байдалтай байсан гэсэн бид хүүхдүүдийнхээ сурч боловсрох юмд нь одоо багш нар маань их анхаарал тавьж одоо 8 жилийн сургуулийн иж өрн одоо үзүүлэн тоног төхөөрөмжтэй болсон. За мөн одоо хүүхдүүдээ одоо хөдөлмөр сурахад нь зам болгон одоо хөдөлмөр тусланд сайланд одоо хонь бүр саах одоо энэ ажил авч гардаг. Мөн одоо сангийн аж ахуйн намрын ургац саралтай ажил төмс хураах одоо мөн одоо баал эргүүлэх одоо үр тариан дээр ажиллах зэрэг ажлуудыг одоо бас хүүхдүүдийнхээ хүчээр багш ажилтнуудынхаа хүчээр хамтран одоо ажиллаж байсан. За тэгээд одоо бол юм бүхэн сайхан болжээ. Бид нэр баг сургууль анх байгууллагад одоо 4 айлын орон сууцнд 3 анги нэгэнд нь гал тогоо. Тэгээд нэг өрөөнд бас захирал эрхлэгч багш нар хамт суудаг.
ийм байлаа. Тэгээ мод төлөө багш нар өөрсдөө бэлдэн ууланд гараад бүгдээрээ залуу багш нь гэхгүй гараад модоо бэлдээд тэр дотор байрныхаа модыг бэлдээд сургуулийнхаа тэр 5 6 одоо өөрөө халаахын тулд бас мод төлөвөө бэлдээд ийм байсан. Маш их хөдөлмөрч юм. Тэгэл хавар одоо хичээл тарангууд засвараа хийчихэл тэгэл мод төлөвөө бэлдээ. Тэнд байхад хүүхдээ хөгжүүлэхийн тулд бид нар ч ястаа тэр дөрвөн айлынхаа орон сууцыг шалын сайхан угаачаад хүүхдүүдийн хавтлыг тааж ирмээр тавьчихж байгаа. Урдгийн үзлэгтэй хүртэл бэлдээл хөгжилтэй сонин сайхан тийм дурсамжууд их байна. За тэгээ дараа нь дунд сургууль болоод одоо сургууль барьж өгсөн юм аа урт сургууль. Одоо тухайн үедээ бас их гоё уртаа байшин байна гэж сумын дээр тэнд одоо сургууль мөн төлөө мод бид нар бэлддэг. Тэгээ бас яхан хүүхдэн тэр тухайн үеийн сургууль маань тэгээ мод төлөө дуусгаад бид нар ч одоо хаана хэм модтай байна. Тамгын газраас очиж мод төлөгийг эмэгтэй багш нар чинь урт моднуудыг 3-4 метртэй моднууд үүрээд л ажил дээр авчираад мод төлөөгөө хөрөөдөл би хагас бүдэн цаанаар мод төлөөгөө хөрөөдөл хаглаад бэлтжээл тэгээд одоо концерт төлөвлөгөөгөө хийгээл бүх юм ажимтан болгоод ингэж л ажиллаж байсан. Одоо бол бүх юм хийх одоо багш нар концерт чинь хийхгүй бүх юм компьютерч одоо сайхан болсон байна. Багшийн ажил бол ер нь цаг наргүй ажил. Сургууль дээрээ байна, хүүхдүүдтэйгээ ажиллана, анги танхи маяг янзлна. Гэртээ ирээд концерттэй би чинь маргааш өглөө концерттэй хичээлийнхаа бэлтгэлийг хангахгүй бол одоо бид нарт чинь хичээлийн бэлтгэл хангаагүй гэдгээс биш цалин мөнгө хасах, хариуцлага тооцох ийм их чанга хатуу байсан. Тийм ч учраас тийм юм багш нар одоо маш их хөдөлмөрч, маш их үнэнч ажиллаж байсан гэж боддгийн да би. Хагас чарны хугацаанд тус сургуулийн захирлаар оюун, ган зориг, гачлмаа, очир зэрэг хүмүүс ажиллаж, ардын боловсролын тэргүүний ажилтан Клара, оюун, тулгач, ягаан, наран чимэг, үлзий баяр, цэцгээ, алтан цэцэг нарын тэргүүний багш нар эрдэм номон сурагч шавнар дан түгэж байлаа. Хушаатын сургуулиас сумын засаг дарга, майгал орчны тэргүүний ажилтан Атар тулга, аймгийн ачин төвшин төгс, Жимбат, Өдрбаатар, олон улсын мотоспортын мастер Баттүр, волейболын спортын мастер Наранбаяр, Паралимпийн Азийн аврах Хосбаяр нарын сурлаг спортын тэргүүний сурагчид төрөн гарсан билээ. Мөн одоо бидний хамгийн хүндэтгэж явдаг одоогоор бурхны орон заларсан гачлмаа багш бас дурсахгүй бай, гачлмаа захирлага дурсахгүй байхын аргагүй их мундаг захирал байлаа. Багш нарынхаа төлөө маш их юм хийдэг, багш нарынхаа төлөө маш их анхаардаг. Ар гэр амьдрал ах уу, хань ижил бүгдийг одоо анхаарч зөвхөн сургуулийн ажил гэхгүй багш нарын манай амьдрал ах уу сайн байвал одоо ажил урагшаа явнаа. Та нар минь яаж ийж бидний төлөө байнга санаа зовдөг ийм сайхан багш нар байлаа. Тэгээ одоо энэ нутагт ингээ байж байгаа багш нараас Ахмад багш нараас одоо Калара багш гэх сайхан багш байна. Ягаан багш байна. Ахмад багш нараас алтан цэцэг гэдэг сайхан багш байна. Монгол Улсын сургууль төгссөн. Манай суманд анх удаа алтан цэцэг багш ирэхэд бас мойс төгссөн өстой мундаг мэрэгжилтэй мундаг том сургууль төгссөн багш нар гээл одоо бид нар бас тухайн үед манай сумынхан даяараад бас шагшиж гайхаж ирсэн ийм багш сайхан багш байна. Наран чимэг багш байна. Чадвартай зохион байгуулдаг дайчин. За ган зориг багш байна. Инхтэр багш байна. Баярмаа багш байна. Гэх мэтлэнгээр олон сайхан багш нартай хамтарч ажиллаж байсан. Одоо эдгээр маань бид нар яг тэтгэвртэй гарсан байгаа ч гэсэн дараагийн багш нар манай ажиллаа хийгээд улс их орондоо ард түмнийхээ үр хүүхдийг сургаж хүмүүжүүлээд алдрын гавьяатай сайхан явж байгаад одоо бид нар бас баярлж явдаг юм аа. 2015 онд Сэлэнг аймгийн засаг даргын захирамжаар тус сургууль маань 12 жилийн тогтцолтоонд шилжиж энэ шилжих үйл явцад багш нарын маань оруулсан хамт олонны маань оруулсан хувь нэмэр их байдгийг энэ удаа та бүхэндээ дуулгахад таатай байна. Ингээд сургуулийн орчин, хог хаягдал, эрүүл амьдралын зөв хэв маягийг гэсэн юм эко сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажилдаа хамт олон маань туйлын хариуцлагатай, итгэх санаачлагтай оролцож байгаад их баяртай байдаг. За сурагчдынхаа сурах орчныг нөхцөл байдлыг нь сайжруулах зорилгоор олон улсын эко сургууль хөтөлбөрийг хэрэгжүүлж 3 дахь жилдээ амжилттай хэрэгжүүллээ. Сургуулийн гадаад дотоод орчин, хог хаягдал, эрүүл амьдралын хэв маяг гэсэн сэдвүүдийг сонгон үйл ажиллагаагаа явуулж эхлээд судалгаа туршилтаа явуулаад энэ туршлага судалгаанд нийт одоо бүх сургуулийн сурагчид 1-ээс 12 дугаар ангийн сурагчид
мөн эцэг эхийн 60% нь ард иргэдийн иргэдээс оролцсон 380 гаруй хүмүүсийн оролцсон 20 бүлэг хэсэгт судалгаа дүгнэлтээр гаргаад байна. Энэхүү эко сургууль хөтөлбөр маань доктортой хөгжлийн боловсролыг дэмжин хөгжүүлэх чиглэлээр сургуулийн орчин нөхцөлийг сайжруулахад чиглэгдсэн үйл ажиллагаа болж байна. Хушаат нутгийнхаа хөгжлийг түгжүүлж байгаа нутгийнхаа ард иргэд үе үеийн төгсөгчд багш ажиллагчдаа 30 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. Та бүхний маань цаашдын амьдрал эрч хүчээр дүүрэн байхын жаргал жаргалын дээд эрүүл мэнд байхын эрүүлийг өргөё. Тус сумын 30 жилийн түүхтэй сургуулийн маань 30 жил нэрэмжит болсон төрийн хошоо шагналд дээс энгийн 100 насны ой тохиож байгаагаараа онцлогтой байна. Бид бүхэн энийг түүхтэй ойнуудаа өгтөж бүтээн байгуулалтын үйл ажиллагааг хийж сумынхаа 30 жилийн түүхийн замлыг шавнартай улам их мэдрүүлэхийн төлөө хамтран ажиллаж энэ ойгоо их бүтээн байгуулалтаар өгтөж байна. (1980 оны энх талд тасгийн суурин дээр байгуулагдсан шуудан холбоо нь ард иргэдийг хот хөдөөтэй холбох, ажлын тайлан мэдээг цаг алдалгүй хүргэх зэрэг ажлыг хийдэг байлаа. Тухайн үеийн холбоо ямар байлаа? Хонон өнжин байж л арай ихэн холд сууга амраг сатантайгаан холбогдно. Манай байгууллагын ажлыг ойлгодгүй байсан уу? Тухайн үеийн техник технологийн хоцрогдол юм уу? Манай холбооныхон магтуулж байсныг санахгүй юм аа хэмээн Ахмад холбоочин маань яриагаан хэлсэн юм аа. Бид ч ёстой л эрвийхэрийн ажиллан ямар ч байсан улсын ажил таслааг мэдээ. Шугамч хэцүү тэр үед ч одоо холбооч одоо мундаг хариуцлагатай мэдээ болоо. Жишээлбэл одоо газар тариалангийн мэдээ тэгээд одоо бүх одоо мэдээ одоо дамжуулдаг мал тэ. Одоо сангийн чухал намын хараан дарах одоо юу хичээлэн тэгээд одоо бүх юм мэдээ. Тэгээд одоо яриулахгүй бол одоо хэл амттай маш их хүнд агарын шугам гэж боддог. Тайландаг гэмтдэг. Тэгээ хоноод яг захиалгыг нь хэцүү болж байна. Өнөөдөр захиалгыг бол 3-4 хоноод баг харин заримдаа баг 7 хоног ч болдог юм. Тэгээ хэцүү эсвэл холбооны шугам ч юм уу тэгээ одоо яриулахгүй хэцүү хэдэн хоногоор шийддэг тэгээд эсвэл машин ч байхгүй тэгээд одоо явган чалхад шугамд явах маш одоо хүндрэлтэй одоо дарга нартаа өдрө болгон загнуулдаг л одоо юу бол тэгээд дарга нарын нууц гэж одоо нууцыг одоо ганц л холбоогоор л одоо бүх юм дамждаг. Тэгээд нэг л одоо үг алдах юм одоо тэгээд маш хариуцлагатай тэгээд маш их шүүмжлэлт яа. Тэгээд сайн юм бол байхгүй. Тэгвэл одоо хэцүү ажилласнаа 27 жил холбоотой ажилласан. Сумын автомат телефон станц байгуулагдахад эрхлэгчээр буян тогтох, залгагчаар инх туяа, шуудангийн ВАЗ 469 машины жолоочоор жамин ширв ажиллаж байлаа. Түүнээс хойш залгагчаар мягмаржив, оюун чимэг, шуудангийн жолоочоор лам, ган зөргнөр үргэлжлүүлэн ажилласан та. Засаг даргын тамгын газар 1987 онд Хушаат сумыг дахин байгуулахад Хушаат сумын дараагаар намсар ажив сонгогдож 1990 оны хүртэл 1990-ээс 1991 онд цэвэн жаргал 91-ээс 92 онд контейнер ажиллаж байлаа. 1992 оны 9-р сард бүх шатны хурлын байгууллагыг сонгох, нутгийн удирдлагыг сонгох орон нутгийн сонгуул орон даяар болоход энэ сонгуулиар хурлын дараагаар сүхвээ сонгогджээ. 1992 онд Хушаат сумын анхны засаг дараагаар урд сум нэгдлийн удирдлагаар олон жил ажилласан намсар аживыг нутгийн олон нэгэн дуугаар сонгосон нь туршлагатай, ажиллаа мэддэг, ажил хэрэг чанарыг үнэлсэн хэрэг. Намсар аживын дараагаар гомбжов, ган төмөр, сүхвэ, бат очир, атар тулаг, гал бадрах,
2016 оноос хойш дахин атар тулга нарын хүмүүс сонгогдсон ажиллаж байна. 2017 оны 5 дугаар сарын байдлаар засаг даргын тамгын газарт засаг даргаар Батшүүлгийн атар тулга, засаг даргын орлогчоор Ойдын Батожир, засаг даргын тамгын газрын даргаар Назаг Доржин Захирах Баатар, 1-р багийн засаг даргаар Мөнхөгийн Жаргал, 2-р багийн засаг даргаар Ганчимлийн Мөнх Эрдэнэ, хөдөө аж ахуйн тасгын даргаар Төмөрбатын Баасан Дорж, санхүү албаны даргаар Очир Жанцангийн Цог Баяр, Нягтлан бодогчоор Чулуунбатын Мөнх Заяа, Жаргалбатын Ям Жаргал, төрийн сангийн гүйлгээр мэргэжилтнээр Батбуянгийн Сэлэнг, газрын даамлаар Баасан Доржин Зул Заяа, мал аж ахуй үйлдвэрлэлийн технологи үржил бүртгэл хариуцсан мэргэжилтнээр Загдаг Хөгийн Цолмон, мал эмнэлэг хүнсний аюулгүй байдал хариуцсан мэргэжилтнээр Дууржвын Төр Мандах, нийгмийн даатгалын улсын байцаагчаар Очир Жанцангийн Сайхан Цэцэг, татварын улсын байцаагчаар Чойдонгийн Чимэг Цэцэг, улсын бүртгэгчээр Довдонгийн Наран Чимэг, төрийн захиргаа хууль эрх зүйн асуудал хариуцсан мэргэжилтнээр Доржин Өнөр Жаргал, хөдөлмөр эрхлэлт нийгмийн бодлого хариуцсан мэргэжилтнээр Баастын Наран Гэрэл, халамжийн мэргэжилтнээр Мажаа сүрэнгийн Инх Маан, байгаль орчны хяналтын улсын байцаагчаар Батшүүлгийн Наран Жаргал, байгаль хамгаалагчаар Бооройн Лавг Дорж, байгаль хамгаалагчаар Баатрын Баяр Сайхан, жолоочоор Батчулууны Бат Сайхан, архив бичих хэргийн эрхлэгч Нярвар Дуточрын Амар Жаргал, үйлчлэгчээр Бямбагийн Лавг Жив, цаг уурчаар Хишиг Дэлгэрийн Үлзий Сайхан, цахилгаанчнаар Батчлууны Галхүү, шууданчаар Жамбалын Наран Чимэг, нийтийн бие тамирын арга зүйчээр Зэвгийн Сэлэнг Баяр нар тус ажиллаж байна. Ард түмнийхэн дуу хоолой сумын бүтээн байгуулалт ирээдүйн талаарх иргэдийн санал хүсэлт санаачилгааг аймаг болон төр төрөх зорилготой сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлыг 1992 оноос эхлэн 15 хүний бүрэлдэхүүнээр сонгож эхэллээ. Өнгөрсөн жил 7 дахь удаагийн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар Батцэг, иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дараагаар Ариун нар сонгогдсон ажиллаж байна. Сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын эдийн засаг төсөв санхүүгийн бодлогын хорон дараагаар Алимаа, хууль хяналт нийгмийн бодлогын хорооны дараагаар Баточир, хөдөө аж ахуй дэд бүтцийн бодлогын дараагаар Пүрвсүрэн нар ажиллаж байна. Аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр тус сумын иргэдийн итгэлийг хүлээн Баянгийн Пүрвсүрэн 3 дахь удаагаар сонгогдоод амжилттай ажиллаж байна. Хөдөөгийн хүн амд ахуйн хэрэгцээ үйлчилгээг үзүүлэх зорилготойгоор сумтайгаа нас жацуу байгуулагдсан салбар бол ахуйн үйлчилгээний тасгих юм. Тэд үс засах, зураг авах, хувц сунройх, талх барих гэдэл олон үйл ажлыг хийж хөдөлмөрчин олондоо хүрч ажилладаг хамт олон байлаа. Оршоогоон барьсан галдаг пешинтэй талхны байр, усаан гараар зүүн 2 хүний орон тоотойгоор өдөр шөнөгүй ажиллан 300 талх жигнэн бригадуудад тараадаг байсныг зарим хүмүүс санаж байгаа байх. Одоо ахуй үйлчилгээний үйл ажиллагаа улам мөргөжин, атар чимэг, алтан цэцэг, саран чимэг нар ойдлчин, энх чимэг үсчнэр, гуталч нар хорлоо ажиллаж, Хушаатын гэгээ талхан цехийг Улан Баяр оюун чимэг, дан оюу хэвлэлийн үйлчилгээг Цэцэг сүрэн, цайны газрыг Буян Жаргал оюун чимэг, оюун эрдэнэ нар амжилттайгаар эрхлэн явуулж байна. Мянган 988 оны 2 дугаар сард Хушаат суманд тооцооны кас нэртэйгээр касын эрхлэгчээр Динсмам, касар Альмаа нарын 2 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаа эхэлж байна. Тооцооны касыг сумын жижигрүүд галлан мандаг, тайлан тооцоо гараар хийж гүйцэтгэн сар үлрэл жилийн эцэст аймагт тайлангаан өөрсдөн хүргэж тушаадаг байлаа. Мөнгөн дэвсгэрт дээд тал нь 100 төгрөг байсан учраас зузаатгал авахтаа 2-4 шуудай мөнгө авав. 87 он сангийн аж ахуй байгууллага 1988 оны 2 сард банкны харьяа, аймгийн банкны харьяа тооцооны төв байгуулагдахад Динсма гэж эрхлэгчтэй касын ярваар би орж ажиллаж байлаа. Анх банк байгуулахад 4 айлын орон сууцны баруун хойдлын 2 өрөө байранд тооцооны төв байгуулагдаад барилгын бригад ирж нэг лангуу хийж өгөөд аймгийн банкнаас Базарбат дарга ирж нэг хүндрүүлэгчтэй цэв, нэг бичгийн цэв, нэг 2 ширээ сандалтайгаар анхны банкны ажиллагаа эхэлсэн. Базарбат дарга бидэнд банкны ажилтан ямар үүрэг хариуцлагатай яаж ажиллах тухай зөвлөгөө өгч анкет бүгэлж авч гар хөдөө өсөж зургуулад анхны банкны ажиллагаа эхэлсэн. Тэгээ банкны харуул манааны ажлыг
сангийн аж ахуйн жижүүрүүд хийж кассын дэвтэр хүлээцэж өдөр болгон дэвтрээр гар үсэг зурж касса хүлээлгэж өгж өглөө ажилдаа авч ажиллаж исэн. Тэгээд 88 онд тэр банк тооцооны төв байгуулагдаад энэ суманд байж байгаа бүх мөнгөн бэлэн бус мөнгөн гүйцэнүүдийг хийж байгууллагуудын цалин, сангийн аж ахуйн ажилтны цалин, цөөн хэдэн хүний тэтгэврийг тавьдаг суманд хийж байгаа бүх мөнгөн гүйцэтгэх орлогыг бол тооцоондоо өдөр болгон дэлгүүрийн орлого, одоо киноны орлого, одоо касс масын орлого, гаднаас ирсэн худалдааны орлогыг бол банк бүгдийг авч мөнгөө зузаатгадаг байсан. Анхны тэр банк тооцооны төвийн суурин дээр нэр төр нь өөрчлөгдөж, нийгмийн өөрчлөлтөөр өөрчлөгдөж, одоо манай суманд 2 банк ажиллаж байна. Энэ хооронд нэлээд олон хүмүүс ажиллаж байсан. Одоо ийм алтан гэрэл, бэ чимгээ, ичээ хордоо. Хоёр нийгэм солигдсон эгзэгтэй цаг үед сумын тооцоо мөнгөний ажлыг тасралтгүй хэвэн явуулахад алтан гэрэл ихээхэн хөв нэмэр оруулсныг дуртахаас өөр аргагүй. Биднийг анх банк байгуулагдаж байхад чинь одоо хятад Орос сампинтай тэгэл бүх гүйлгээгээ сампиндаж касса тааруулдаг тийм л байсан. Одоо олон агшиж камер электрончсан, тооцооны электрон машин, компьютерчсан бүх гүйлгээ бидний үед бол гараар хийгдэж байсан тэр цаг үед. Гэтэ гүйлгээ ингэж иргэдтэй ингэж их харьцдаг. Цөөхөн үйлчлэл гүйлгээ хийгддэг тийм байсан. Одоо сумын төвд төрийн банк болоод хаан банк үйл ажиллагаагаа явуулан иргэдийн санхүүгийн хэрэгцээ шаардлагыг ханган ажиллаж байна. Өдгөө сумын банк санхүүгийн салбарт баяр цэцэг, шин цэцэг, тунгалаг, уянг, оюун цацрал, нандин эрдэнэ зэрэг санхүүждээс гадна үйлчлэгчээр олон баяр ажиллаж байна. Хушаат сумынхан хизээнээс нааш малын үйлдвэр ухсааг сайжруулах, үржил селекцийн асуудал дээр ихээхэн туршлага хоримтлуулсан илт мэдрэгддэг. Тэртээ 1940-д онд инх талын сангийн аж ахуйн дон үйлдвэрийн 2 сайхан тоомсог азрагтай болж Монгол морины үйлдвэр ухсааг сайжруулахад хувь нэмрээ оруулж байсан түүхтэй. Сүүлийн 10-аад жилд Сэлэнг аймагт болж байгаа наадам бүсийн хурдууд дээр тусмын хурд эхний байрыг алдахаан болжээ. Энэ нь тусмын 80 гаруй уяачийг нэгтгэсэн уяачдын холбооны үйл ажиллагаатай ихээхэн холбоотой. Тиймдээч Тусмаас Эрдэнэбаатар, Алтан гэрэл, Баточир нарын тэргүүтэй 9 аймгийн алдарт уяач, Төрөвбат, Алтан сүх, Гандурж нарын 11 сумын алдарт уяач төрөн гарчээ. Тэгээд манай Хушаат сумын албанаас өөр бол яг цагаан талхан сангийн аж ахуй гэдэг одоо байсан. Тэгээд бид энэ дээр бас газараас одоо ажлынхаа чанарыг сайжруулсан. Зүгээр Хушаат сумын уяачтай албаны хувьд бол яг аймгийн уяачтай албаны ажил нэгдэрсэн үед 2012 онд Хушаатын уяачтай албаа гэдгийг шинээр байгуулсан. Тэгээд одоо тэр хурлаараа манай одоо баянгийн бюросэр гэж компани зэрэг уяачтай албаны тэргүүнээр сонгож намайг одоо уяачтай албаны нэрээр шинээр сонгосон. Тэгээд бид энэ хугацаанд бас Хушаат сумынхаа мөрдийг одоо бас гадна дотны аймаг чанартай бүсийн чанартай томхон наадмуудаа хэрэгж төрүүлүүлэх адууныхаа чанарыг сайжруулах зорилттой байсан. Тэгээ манай сумын адууны дээд чанар нь бол одоо 92 оны үед одоо манай сумын анхны мал зүйч байсан гэж одоо Бат жаргал Эрдэнэ гэж яаштай бид нэр Төв аймгийн залуучуудын сангийн аж ахуй одоо жаргалтаас тэндээс бид нар 10 аймгийн 10 азрагуудыг авчирч манай инхтлээ одоо сайжирсан да. Тэгээ тэрний дараа бид нар 2011 онд одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан орж ирсэн. 30-аад одоо болж ирсэн. Тэгээд тэрнээс хойш бол манай залуучууд ч тэндээс одоо их цуглууллаа. Тэгээ сүүлийн нэг 5-6 жилдээ бол манай Хушаатын мөрд бол ер нь одоо Сэлэнг аймгийн Дархуул аймгийн наадмын альч дархан Сэлэнг дээрсэн сүмдээ наадмд бол хайр өдөр алдахгүй сайн уралдаж байна. Бид 74 оноос эхэлж мөр уйсаа анхны хангаа усын наадамд 12 дээр сүүл 2 наадамд
Ялгаа ус эрдэнэ жахад айргуулж улс одоо 3 өөж уралдлаа 10 хэд 20 хэдээр мордод ахуулж ясаа. Манай Хушаат сумын адуу бас энэ сайжирсан адуудаа Мордон аймагта Дахаул аймаг, Сэлэнг аймагт тойрсон сумууд манайхны мордын горт төрүүлж айрлаж байна даа. Би 1987 оноос эхэлж бие дааж морь ууж эхэлсэн. Би ингээ 3 дахь юу яаж Хушаат суманд бол яг адууны огшд бол зүүн бүрэн гаралтай Төв аймаг Дорнод Төв аймгийн залуучууд ийм огшдтой адуугаар одоо ингээ 87 оноос эхлээд 2007 он хүртэл одоо ингээд 30 жил ингээд адууныхаа удам огсаар ингээд хадгалаад дүүнрээр оюулаад ингээд явж байна. 92 оны Даншиг наадам амар айсгаланд боллоо. Амар айсгаланд миний халзаа адраг анх удаа ингээд 8-аар тавьчихсан. 94 онд усад миний халзаа адраг 450 адрагнаас 64-өөр иржсэн. Шүтлэн өөрөө усад 270 шүтлэнгээс миний шүтлэн өөрөө 53-т иржсэн. 300 даагнаас миний хүрэн даа 53-т иржсэн. Ингээд улсад би 94-нд анх удаа одоо яг сууж байгаа 60 нутгаас онгон адууга тууж явж усад яарамгийн министер оролцож ирсэн. Тэгээ одоо сумандаа бид анхны бооцогддог уралдааныг анх удаа одоо борхон бодо сураага одоо хин ганд орж халигаас ганц хөвөд нийж анхныхаа жаргалын гол одоо дархан хавцлын уяачдыг дуудажсэн анхныхаа 5000-аар одоо хамаа хийж анхны бооцот уралдааныг зохион байгуулж байна. Ард хойлоодоос анхны уралдаан бооцот уралдааныг ард хойлынхоо малцтай алтан гэрэл одоо аймгаар алтан гэрэлтэй нийж бас уралдаан зохион байгуулж байна. Тэгээ одоо нөгөө хүүхд яваад нэг эргээд ирэхэд хүүхдийн бүх салцардаг байсан үе байлаа. Тэрийг одоо бас би нэг өөрийгөө нэг яаж байгаа хол ойр явсныг жоох юм үзснийх одоо ингээд нөгөө хүүхдийнхээ бүх самурай гэдгээр анхны одоо тойрог маягийн уралдааныг манай Хушаат сумаас анх удаа тэгж бий болгож бас уяачтынхаа одоо юунд бас хувь нэмэр хүүхд уяачтай бас хувь нэмэр оруулж лээ. Нутгийн нэрийг халахын хавтгаад цуурайтуулан наадамчин олныг хур дараан гайхуулан 2006 онд Дархан уул аймагт төрөв Хушаат сумын 20 жилийн Сэлэнг аймгийн Баяр наадамд аман хүзүүдсэн Төмөр Батын Төрөв Батын шар хээрмөр. Сэлэнг аймгийн Шүдлэн насанд Цагаан нуур сумын 90 жил, Ерөө сумын 90 жил дөрүүнд хурдалсан Баянгийн Пөрөвсрөнгийн Манлай хээр. Гэнэсийн 4249 морноос 27, Ханган бүсийн 513 морноос 3, 2014 онд Шаамар сумын 90 жилийн 2015 онд Сэлэнг аймгийн Баяр наадам, Шарын голын уурхайн 50 жилийн ойн төрөг авч байсан аймгийн алдар туяач Ойдмын Батчрын соён бухал гээд хурдан ажны авлаа. Хушаат сум Монгол орны өнцөг булан бүрээс цуглар нэгдсэн болохоор үндэсний спортын олон төрлүүд жиг төгссөний дотроос сур түн дундаа урайхаа сүрийн харваа өндөр өгчээ. Тухайлбал сумын харваачид улсын аврах шалгаруулах тэмцээнд 2 дугаар байр эзэлж мөнгөн медаль, аймгийн аврах шалгаруулах тэмцээнд 2 удаа төрүүлж цом алтан медаль авч байлаа. Үндэсний болоод урайхаа сүрийг хөгжүүлэх талаар олон ажил хийсний дотор 2015 онд урайхаа сүрийн хүндэт мэрэгэн 60 тагинд найр харваа хийх үеэр сумын сүрийн холбоог шинжилэн байгуулжээ. За урайхаа сүрийг харвааг сумын сүрийн холбооны тэргүүнээр 25 дахь жилийн үндсэнд ажиллаж байна. За манай урайхаа сур бол хамгийн эртний уламжлалаа хадгалсан ийм сур юм байгаа. Эзэн Чингисийн үед зэлэм 9 орлог түүнтэй холбоотой одоо урайхаа сур үүссэн гэдэг. Цэргүүд бол одоо чөдөр ногт даанж гэж морныхаа чөдөр сулбуур ногтоо тавиад ингээд харуудаг ийм сур байсан. За манай сумын хувьд бол 95 оноос хойш аймагта олон удаа тэргүүн байрыг болон одоо дараачийн айргийн тавд багтсан байруудыг эзэлж яасан. За сумын сурын холбооны одоо шилдэг харваач одоо улсын мөнгөн медаль лам сүрэн Сагсаа сумын харьяат, Сэнгэл сумын харьяат, Баян бараатын булдуурч гэх мэтийн одоо Лоран Бааст Баатар
Одоо сүүлд манай атар тулга засаг дарга өчнөр бас залуучууд төрж байна. Энэ харваагаар бол бид жил бүхэн одоо ойроо хэлбэл ураанхаас урын шиний 3 нас эхэлж цагаан сарын дараа шиний 3 нас эхэлж ураанхаас урыг одоо харуулдаг юм боломжтой. Манай сумд бол олон сайхан залуучууд одоо сурын харваагаар хичээлж аймгийн хэмжээнд ч гэсэн одоо их амжилттай харуулж байгаамаа. Ингээд хяналтаа цагийн ачаа дээрснээс 80 ясны онд би анх сурыг эхлүүлж байсан харваачны нэгэн бий билээ. Тэгээд сур харваа манад өнөөдөр гутал ингээд үе залгамжлаад харваж явж байгаа залуучууд байна юм байна. За тэгээ яах вэ? Манай сумаа сайхан харваачд зөндөө олон гарсан. Тэгээд би Монгол сураахаас харвааны ахмад хүндэт харваа чимээ шүү дээ. Цаан зөндөө миний бас найд байсан жантагаад энэ бас хүн харваа самсрынгаад байгаа энэ манай сумаас ирээс 3-4 хүн харваач байгаа шүү гэдэг хэдий. Өнгөрсөн хугацаанд Монгол улсын ураанхай сурын харвааны хүндэт мэргэнд сол тэмдгээр Бааст ламсрын 60 танаар авч байснаас гадна аймгийн мэргэн харваачаар Туваанжив, Булдууч, Баатар, Дэлгэр сайхан, Ган хуйг, Атар тулга, Олз баяр, Нэргүй, Мэндэ, Эрдэнэ баяр, Алтан гэрэл, Сэдэнгиш, Даваа самбуу, Арваг, Зэвэг, Мажаа сүрэн, самбуу зэрэг сайн харваачид тодрон гарчээ. Мянган 1987 онд сумын анхны наадмаар сумын зам баасан дорж анх төрүүлэн түүхийг эхлүүлсэн бол сумын зан гам болд 2 төрүүлэн 2 үзүүрлсэн. Сумын зан нямцрын 1 удаа төрүүлж 4 үзүүрлсэн. Сумын зан жамсран 2 төрүүлэн 1 үзүүрлсэн зэрэг амжилтыг сумын дан үзүүлжээ. За бид 87 онд одоо Английн сангийн аж ахуй гэдгийг шинээр байгуулж эртний төвхтэй Хушаат сумыг одоо дахин байгуулсны одоо 30 жилийн ойн өдөр тохиож байна. Тэгээд тэр үедээ бол бид өнөөдрийг бол залуу сайхан байлаа. Тамана найз баасан дорж тэр залуухан ерөнхий агрономи, ерөнхий инженер хоёр ирж. Тэгээд 87 оны анхны наадам манай найз баасан дорж сумын төрүүлээд. Тэгээд 88 онд одоо нямцрын гэж одоо бид нартай самтарч ижсэн сайхан залуу. Булгааны сайхан сумын. Одоо нямцрын дараагийн жилд төрүүлсэн. Тэгээд ерөн Сэлэнг аймаг бол одоо гадна дотноос олон хүн илгээлтээр ирж ажилладаг ийм газар. Тэгээд олон аймгийн улс зөвлөсөн чинь би гадалтай аймгийн хүн манай баасан дорж Баянгор аймгийн хүн, манай Нямцрын зан Булгай аймгийн хүн. Тэгээд бид нар тэр үед бас одоо наадмаар одоо гэх шиг биш одоо яс үздэг л байсан. Тэгээд дараа ногооны ажил ихтэй юм байсан. Тэгээд би тэрнээс хойш нэлээд хэдэн жил явж байж тэгээд одоо 2-5-3 даваа моон дэвч. Тэгж явж байгаа. Тэгээд би 93 онд харин одоо бас тэр жилээс таарсан баг. Тэгээд 93 онд одоо бас нас нэлээд явсан хойно би 37 тоо сумынхаа наадамд төрүүлж намайг төрүүлэхэд одоо манай Ураанхай аймгийн хар харны инкватор гэж сайхан залуу жолооч. Одоо бөхтэй газрын хүн тэр үзүүрүүлж. Тэгээд би 94 онд шогийн дөрөв төлдөөд 38 хүрсэн. Тэгээд тэрнээс хойш одоо хөрөлдөд барахгүй байх гэдэг. Барилтаа байсан. Тэр аймагаас шахаад өгдөг үүтэй. Тэгээд төрүүлсэн дээ. Тэгээд дараа жирэн бат очир маань ахад берсдэл бас ёсто божигнос шугат чилбэр божигнос бэр давсанда тэгээд мөн яг мөн ёсто сайн берсэн шүү батач. Тэгээд төрүүлсэн дээ бат очир. Аймгийн начин цолыг Чимбат төвшин төгснөр хүртэж сумынхаа нэрийг аймагтан дуурсажээ. Сүүлийн үед тус сумынхан сумын зан Хүдрбаатарт ихээхэн найдлага тавин аймгийн цолонд ойрхон хэмээн битүүхэндээ найдан хүлээж байна. Хушаат сумын хан Хушаат бүхэн холбоог байгуулан залуу хүүхдүүдийн дэмжих, тэднийг байнгын бэлтгэл сургуультай байлгах зорилготойгоор анх байгуулагджээ.
санхүү бүртгэл. Энхтал тасаг нэртэй байхдаа нэгдсэн төвөөс хөрөнгө мөнгө, эд материал, сэлбэг хэрэгсэл, хүнсний тооцоо тараагдан хуваарлагдаж, цалин хүнсний тооцоог тасгын нарядчин, бригадын ажлыг техник гүйцэтгэлтэй хамт тоо бүртгэгч, эрхлэгч нар сумандан очин хянуулан батлуулдаг байлаа. Ямар одоогийн шиг компьютер байсан биш, гар самбингаар л тооцоогоо бодно. За би 1987 онд шинээр байгуулгаж ирсэн нэгдэл сангийн ачууд гэр бүлийн хүний хамт анх аймгийн намын орооны томилтоор энд ирж ажиллаж байлаа. Тэр үед одоо шинээр байгуулгаж байгаа сангийн ачуу болсон хүчин одоо цөөтэй бас л ер нь их хүнд хэцүү юм уу байсан. Намайг одоо анх удаа ирж яхад Цагаан толгойн сангийн ачуу бас Пүрвжүү гэдэг нэгтлэн одоо ерөнхий нэгтлэнгээр томилогдоод ажиллаж байсан. Тэгэл би дараа нь ирсэн. Тэгээд би одоо Пүрвжүү нэгтлэний туслах нэгтлэн хийж би тэр нэг хэсэг ажиллаж дараа жилээс нь ган төмөр нэгтлэн ирээд ингээд ган төмөр нэгтлэнтэй хоёлаа сангийн ачууг одоо анх санхүүгийн албанд ажиллаж байлаа. За би тухайн үеийн Монгол Ард Хамсгал намын хороо аймгийн ард түмэн төлөвлөгөөч захиргааны даалгавраар шинээр байгуулагдсан гэтлэн сангийн ачууд 88 оны 8 сард томилогдож ажил сайжруулах даалгавар авч ингэж ирж ирсэн. Уучин төвд. Тэрнээс хойш одоо 29 жил болсон байна. Тэр үед одоо манай санхүү эдийн засгийн алба төвлөрсөн нэгтэн бот хүртгэл гэж үйлдвэрийн одоо групп, цалин хүнсний групп, материалын групп гэсэн одоо орлогч нэгтлэн боён жаргалтай ингээд 11 хүний бүрэлдэхүүнтэй хоёр эдийн засагч ингэж сангийн аж ахуйн эдийн засгийн үйлдвэрлэлийг одоо бүртгэж тооцож тайлагнаж тэгж одоо тушаадаг байлаа. Тэр үед бид нэр одоо надтай хамт ажиллаж байсан орлогч нэгтлэн бот хомжийн боён жаргал, үйлдвэрлэлийн групп цэрэнгийн жаргалтай, материалын групп инженерийн даваамаа, лачинжийн уран чимэг, хөндрийн цагаан далаа, жамин ширийн оюун жаргал, за сүүлд нь одоо хонгон хашгуу, одоо эрэлцэнгуа гэсэн юм уусуудтай сар болгон одоо тайлан дооцоо гаргаж тайлан балаас гаргаж ингэж тушаадаг байсан. 90 онд бол сангийн аж ахуй тэр аваад их ургац авч дансанда жилийн эцэст 2 сая төгрөгтэй гарч ирсэн. Одоо 2 сая төгрөг гэдэг чинь бол одоо сангийн аж ахуй одоо ажилчдын цалин бол 100 хэдэн мянган төгрөг гардаг байсан. Бараг бүтэн жилийн одоо тийм хэмжээний хөрөнгө мөнгө хөрөнгөлсөн. Одоо ингээ бодоход бол манай санхүү эдийн засгийн алба тоо үртгэж Яруу нэгтлэнгээд одоо бараг 40-од хүний бүрэлдэхүүнтэй тэр хүмүүсийн үршим хөдөлмөр үршим гэж би одоо ойлгод юм аа. Тэр үед бол одоо ажиллах нөхцөл бол үнэхээр хүнд байсан. Одоо пеншн одоо гаргадаг. Тэгэл одоо өстөдөлтэй хөвтөөнтэй боён жаргал өвтөр мөнч их суудаг байсан дээ. Боён жаргалч одоо налахгүй хөттэй хэцүү орчинд ажиллаж байсан. Тэн залган одоо тэн гэж одооны тэн шигтэй нэг зүгээр нэг төмөр материалгаад хоёр үзүүрээр цалхаанд холбоод ингээд шинэ өдргөө суудаг. Ийм л одоо алга байсан. Одоо 29 жилийн одоо гэртээ үнэхээр санаа сэтгэл нээлж ажиллаж байсан. Одоо тэр хүмүүсээр би бахархдаг юм аа. Одоо тэр үед бол бид нэг 3 эргүүлдэг тийм алфавитер тийм машинтай. За би бол бүх юм бол хатсаа бангаар хийдэг. Одооных шиг тийм тооны машин ингээд байдаг байсан дээ. Тэгээ би чинь 92 онд л одоо телевизийн одоо аймгийн захиргааны 1-р орлогч дарга гэж байсан. Санхүү хариуцсан содхоо дарга. Сумын санхүү засгийн даргаар одоо надад томилж. Тэгээ тэрнээс хойш захиргаанд орж ажилласан. Тэгээ одоо анхны төрийн сангийн төлөөлөгч одоо гэж одоо энэ удирдлага санхүүжилтийн хууль үйлчилж тэгээд төрийн сан гэсэн одоо байгууллага гарч бидний үед бол одоо жилийн дараа сарын дараа л хөрөнгө мөнгө төгрөгөө харддаг байсан бол одоогийн үеийн төрийн сангийн тогтолцоо бол өдөр болгон хөрөнгө мөнгө харддаг, үлдэгдлээ дансаа шахдаг, үлдэгдлээ яадаг. Тэр үед би одоо ерөнхий нэгтлэн
тэгээд одоо энэ баг иргэдийн хуурал захиагаа хариуцдаг. Уян дэлгэр нэгтлэн одоо төсвийн бүх газруудыг хариуцдаг. Хоёрхан нэгтлэнтэй ганц нэрвтэй. Тэгээд ганц нэрвэн төмөрж байгаа. Тэгээд үнэхээр өдөр шөнөгүй ажилладаг байсан. Одоо ингээд бодохдоо бол тэр одоо уян дэлгэр төмөр жаргал хоёроор бахархдаг юм да. Яаж амжуулж байсан одоо тэр бүх ажил. Сургууль цэцэрлэгийн анхны нэгтлэн бодогчоор Алма, эмнэлэг яслын нэгтлэн бодогчоор Хашгүй томилогдсон тооцоо тайлангаан сэлэн горж боловсрол эрүүл мэндийн газарт шууд хүргэж өгдөг байлаа. Харин татврын алба шинээр байгуулагдахад анхны татврын байцаагчаар Даваама, Алма, Чимэг цэцэг нар ажиллаж байлаа. Учин жилийн тэртээ Хушаат сум гэрээн барин өрхөөн татаж инхтэл сангийн аж ахуйг байгуулахад сайд нарын зөвлөлийн тогтоолоор Казакын цагаан толгойд үйлдвэрийн махны чиглэлийн үхэр, махноосны орхон хониржүүлэх тогтоол гарч малын их хэмж дорж сэмб, малын баг хэмж балжин юм, баасан жив, ерөнхий зоотехникч Даваахүү, мал бригадын дарга зоотехникчээр Сангавазар нар ажиллаж байлаа. Казакын цагаан толгойд үйлдвэрийн махны чиглэлийн үхэр нь унган Монгол үхрээс амьдын жин болоод махны гарц илүү ашиг шимтэй бөгөөд Хушаат сумын нэрийн хуудас болсон мал юм аа. Хоёр нийгэм солигдсон тэр эгзэгтэй ороо бусгаа үед баасан жив Казакын цагаан толгойд үйлдвэрийн үхрээгээ цэврээр үржүүлэх их баялаг компани байгуулж малчин алтан гэрлийн хамт тус үйлдвэрийн үхрийн удмын санг хадгалан үлдээсэн гавьяатай хүн билээ. Одоо түүний энэхүү ажлыг түүний өр хүүхдүүд өргөжлүүлэн авч явна. 1988 онд миний хань Ташнамын баасан жив хөдөөжгүй яаманд ажиллаж байгаад сангийн аж ахуйн дарга намсрааж урилга хүсэлтээр тус сангийн аж ахуй ерөнхий зоотехникчээр ирж сангийн аж ахуй байгууллагад анхны ерөнхий зоогоор ажиллаж байсан. Тэгээ миний ань баасан жив болохоор Казакын цагаан толгойд энэ үйлдвэрийн үхэр дээр оюутан баг цагаас ажиллаж байсан. Тэгээд ер нь энэ үхрийг зах зээлийн одоо энэ хүнд хэцүү шуурганаас энэ үхрийн гин фонд ашиг шим бүх юмыг авч үлдэхийн төлөө 20 гаруй жилийн хөдөлмөрөө зориулсан ийм хүн байгаа. Тэгээ манай энэ Казакын цагаан толгойд махны чиглэлийн үхэр. Тэгээд энэ үхрээс миний ань бол Монгол улсын бүхэл өнцөг болон бүрт байгаа олон аймаг сумд өсвөр гунж, өсвөр махыг боожуулж өгч Монгол улсын үхрийг сайжруулахад хөдөлмөр зүтгэлээ зориулж байсан. Манай том хүүхдийн инх төвшин гэдэг инх төвшин маань болохоор аавынхаа мэргэжлийг бас залгамжлаад хөдөөж их сургуулийн биотехнологийн ангийг төгссөн. Тэгээ одоо бас энэ үхэр дээрээ бас энэ үхрийнхаа чанарыг сайжруулах тал дээр бас ажиллаж өөр хүүхдүүдтэйгээ Казакын цагаан толгойд үйлдвэрийн цэм сүргийг бас сумынхаа брендийн үхрийг бас улам сайжруулахын төлөө ажиллаж байна. Сангийн аж ахуй 1500 гаруй тийм ийм халзан үхтэй байсан. Тэгээд өмч хөвчлөлийн үед ингээдлийн бүхэл айлуудад тэр нөгөө ягаан тасалбараар нь айл болгонд энэ үхрийг бас тарааж өгч айл болгоо одоо энэ манай сумын бүхэл айлын Казакын цагаан толгойд үхрийн үйлдвэр өгшил бол байж идэг. Тэр нь болохоор энэ сангийн аж ахуйн үхрүүдийг тэгж өмч хөвчлөөр тарааж өгч энэ айлуудыг бас яжсан. Тэгээд ер нь бас 1992 онд миний ань баасан жоо их баялаг хийхээ компани хувьцаат компани байгуулж ирсэн. Тэгээд тэр компаниас тарахтаа өөрийнхөө компаниас олон тийм айлыг яг үхрийн сүргийн бүтцээр нь ихээр одоо бухтай, гунжтай, дугалтай, юу гэдгийг шартай юм уу тэгээ айл болгонд 27 тийм үхртэй ардын аж ахуйтан гэж байгуулж олон өөрхийг тэгж бас малтаа болгож ирсэн. Одоо жишээлбэл энэ Дамдын сүрэнгийн алтан сүх гэдэг тэр залуу болохоор одоо энэ үхрийг маш сайн өсгөж үржүүлж тэр ардын аж ахуйтан болсон цагаас хойш энэ үхрийг бас цааш нь сайхан авч явж байгаа юм сайхан залуу бас байгаа. Манайх ер нь энэ үхрээрээ улсад болдог намрын нохой өдрүүдээр болдог гойд ашиг шинж малын үзэсгэлэн худалдаа тийм олон удаа оролцож байсан. Тэгээд энэ үхрээрээ бух гунжаар болохоор махны ашиг шимийн үзүүлэлт төлөрхөг чанараар нь алтан медаль, мөнгөн медалуудыг авч байсан. Олон медалуудыг авсан. Казакын цагаан толгойд үйлдвэрийн үхрийг төрөлжүүлэн үржүүлдэг малчдын тоо жил ирэх тусам нэмэгдэж
тоо толгой чанарыг сайжруулсан амжилтаар 2015 онд мөнгө толгой багийн малчин Баян Жаргал гэргийн оюун цэцгийн хамт Сэлэнг аймгийн Тэргүүний фермерээр 2016 оны Сэлэнг аймгийн Тэргүүний фермерээр даагат багийн малчин Сүх Даваа гэргийн цэцэг жаргалын хамт тус шалгарсан нь тэдний ажил нийгэмд ач туссан өгсөний тодхон жишээ. Мал эмнэлгийг хөгжлөхөд Баасан Жив Баян ишгэнд хувь мал эмнэлгийг үүсгэн байгуулж одоо ч ажиллаж байна. Одоо тус суманд засаг даргын тамгын газрын хөдөө аж ахуйн тасаг үйл ажиллагаагаа явуулсаар байгаа юм. Сум дахин байгуулагдсан 1987 онд улсын төлөвлөгөөний комисс энх тал сангийн аж ахуйд 350 надав, 1599 үхэр, 4063 бог, 30 мэгж бүхий гахайн фермийн хамт хүлээлгэн өгчээ. Эрдэнэс малч удамтай Хушаатынхан авсан малан үржүүлэн арвижуулж өдгөө малын тоо толгой 76843 хүрч тасралтгүй өсч байна. 1987 онд удаан улсуманд отгор хийж яваад тоомон баригад гэх ард тоомон таван ард байсан маань намсраж явдаар гэж хүн утсан. Тэгэл очаал санлага дирэхэр боллоо. Дараг чаахан маргаашин буцаар наашаа ирсэн. Дараа нь машин илгээсэн машин гэр орнаачаал ирсэн бит. Эхлэн ирээд 1000 гаруй хоттой байсан. Тэгсэн аймагаас хэмжээ хэтэрсэн олон хонь байна гэгээд 500 гадаа авчихсан. Яг та 500 гадаа багатах тэгэл марлал яваад байсан. Сэлтэн 500 гадаа ямаа төллөө. Тэгээд тэр ямаага төллөө. Тэгээд дараа нь тэтгэвртэй гарцгаасан. Хушаат сумын хувьд Сэлэнг аймгийн Санд сумын 3 удаагийн, Хушаат сумын 9 удаагийн аврах цолыг авч байсан Ядам Живаран ихээхэн бахархдаг. Манай өвгний энэ нутагт ирээд энэ сангийн аж ахуй тасархаасан таан толгой сангийн аж ахуйд малчин байсан баг. Тэгээд бид хоёр чинь нөхөр хариул 70 онд нөхөр аваад нөхөр хариулаад 78 онд хонь өгөн заавал хонь маллуулна гэдэг. Тэгээд наривтар маустай хонь авч маллаа. Тэгээд 87 онд хүртэл хонь малж байгаа. Тэгээд энэ шийдэж ирээд эндээ ирээд хоньо хариулсаар байж байгаа. Тэгээд манай өвгөн бурхан болсон. Тэгээд тэрнээс хойш хөвгүүд ингээл залгаа. Манай өвгөн бол одоо энэ манай хөвгүүд ингээд манай өвгөн их ажилтдаг хүн байсан байхгүй. Ястэ жинхэнэ малчхан байсан. Сумд олдно даавар болсон. Тэрний нам хэлэх юм байхгүй. Тэг сумын авраг болно гэдэг чинь энэ захирал ажилтны удаа тэгж байгаа мó юм. Ашиг шимийн авраг, төдийн авраг, саруу хүчний авраг. Тэр нэг авраг гэдэг юм жил болгонд л авчи. Нугласаар нэрлэгээ таялал да бит хоёр чи бүр жил болгонд л сумын авраг. Тэгээд гэхдээ аймагтаа бас өвгний нэр гарч л явж л байсан. Манай өвгөнд хийдэг байсан. 90 малыг 500-аас илүү малыг хэрэггүй 500 толгой малтад байхад болно. 90-аас 500 толгой мал барьж ирсэн ш манайх хамгийн дээдлэх нь 800 гаргачихад тэгээд болчихсон үг. 90-аас 500-аас илүү байж болохгүй тариа будааны байж байгаа юм билчээр орнотгийн байж байгаа 90-аас малыг гөрсгөж болохгүй. Мал гөрсгөж малын боол болчихдээ. Тэргээ дийлэхгүй ядарнаа зүдэрнаа 90-аас 500 толгой мал байхад болно гэх. Мөн мал сүргэн амжилттай эсэмэнд ондоруулан өнчиг ишгний гар зүгийн хавартаан золгосон малчдыг шагнадаг алтан төлийн эзэн шагналаар Баярын Цэрэнбат арагчаагийн Нансал манар шагнуулжээ. Энэ нутаг дээрээ мал 500 гаруй малтай ирсэн. Энэ дээрээ тэгээд 1000 малчин болоод нэг төлөө ямаанаас бол 150 гаруй ямаатай ирсэн. Энэ дээрээ ямаа бол 200-300 гад болж ямаа олноор эхэлж нэг 100 ямаа болоод эхэллээд одоо 50 30 40 ямаа эхэлж төлөө бол 140-50 үгээр давуулан биелүүлж тэгээд 2013 онд алтан төлийн эзэн болж тэгээ одоо 2002 онд юуны усын өндөр ангаас мас усайг өндөр ангаас шилжиж Сэлэнг аймгийн Хушаат суманд ангаж суурьсан. Тэрнээс хойш одоо 15 жил амьдарч байж байна. Энэ Сэлэнг аймгийн Хушаат суманд өгөөжтэй сайхан байна. Тэгээд энэ 2017 оны сан дээр хатан хоорны эзэн гэж нэр хүндтэй
баярлалаа хүлээж авсан. Баяртай байгаа. 4-500-аад ихээс нэг 450 төл орох. Нэг 200-аад ямаагаас нэг 250-аад ямаагаас нь 200 ичиг. Нийт 600 гаруй төлөвлөж. 2000 оноос хойш Цээлэ, Галдан, Сайндан, Мөнхбат нар улсын авраг малчин цол тэмдгээр ингрэм лаасан бол аймгийн авраг малчнаар Пүрвсүрэн, Сэрэн Дулам, Ган Хуйг, Наран Туя, Ган Төмөр, Отхон баяр нар аймгийн авраг фермерээр Баян Жаргал, Оюун Цэцэг, Сүх Даваа, Цэцэг Жаргал нар шалгарч байлаа. Ингээд манай тойлогч их баян нутагч та одоо ингээд янз бүрийн жимс урган, цацраган, өөрөл, мойл, улаапган тэгин шээг нь хоон шуугаал үзээлцэх нэг аль ер нь төрөл бүрийн жимс байна. Тэгэл тэр жимсийг чинь бид нар одоо ингээд өөрсдөө түүгээл одоо бариан хийж гин сироп хийн тэгээ вино хийн бүх төрлийн жимсээр. Тэгэл одоо тэгээд яг байгалийнхаа баялагийг бол ингэж ашиглаж юм бид нар. Тэгээ одоо ингээд сүүлд нь ингээд бид нар хойно чацарганыг ингэж үрслэгээр тарьж ургуулж үүсгэх юм. Тарьж. Тэгээ одоо энэ жил манайхаа энэ чацарган маань одоо 3 дахь жилдээ орж байгаа. Тэгээ одоо жимсэлжил. Тийм. Тэгээд энэ жимсээ бас ингээд нэг цагаан эдэдгээ хойлоод одоо аалцтайгаа хойлоод ингээд сайхан жимстэй харуул хийдэг. Улаалцхан, мойл, үүрэл тэгээд үзээлцгэр ингээд энэ жимсүүдээ ингээд аалцтайгаа хойлоод юу яагаад чихэртэй базаал тэгээд чихэртэй харуул ингээд хэвтэй хэвгүй ингээд харуул. Хорхоо харуул гэдэг ингээд хийдэг. Эрдэнэс нааш Хушаатаар агуулсан хүмүүс эрдэмтэй, номтой, төр дүнлэгдэж, төмөнд хүндлэгдэж явсны нэг ихэнх жишээ гэвэл Эрдэнэ ван намсарайн Богд хаант Монгол улс байгуулагдахад Жун ван цол шагнагдаж, шүүх ямны тэргүүн сайд 1919 онд Эрдэнэ засаг хошоо Чинвангийн хэрэгэм тус хүртсэн Монголын төр нийгмийн томоохон зүтгэлтнүүдийн нэг байлаа. Тусмаас Монголдон алдартай олон зохиолч төрөн гарсан байдгийн тэргүүнд бүгд найрамд Монгол ард улсын төрийн шагналт яруу найрагч Сэнгэ билээ. Булган сүлтэй найрагчийн араас тагнуулын сэдв зохиолын загалмайлсан эцэг гэгддэг Баттулга, Шин мөр, нэгэн зууны тууж, өглөө, тэнгэрийн сүв, эргэж зуунд элгээх тэмдэглэл зэрэг шүлэг, тууж, өгүүлгийн номнууд бичсэн гүррийн нарын зохиолчид Монгол улсын гавьяа жүжигчин цолоор мэжидэрж, Монгол улсын гавьяат багш цолоор Монголын шинжлэх ухааны академийн гишүүн, шинжлэх ухааны доктор профессор Срэтрийн Батмөнх, доржин сэдв, нисхийн гавьяат техник цолоор Содномын очир дорж, шинжлэх ухааны академийн жинхэнэ гишүүн, академич, шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн, хэлбичгийн ухааны доктор профессор Болд, Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн цолоор Зарин Давг, аж үйлдвэрийн гавьяат ажилтан цолоор Тогоо, хүний гавьяа тэмчээр Бадарчин, Монгол улсын хөдөлмөрийн баатар цолоор Эрхэн Баяр, гавьяа тагар номч аюур нарын хүмүүс шагнагдан нутаг олныхоо нэрийг олонд дурсагжээ. Түүнчлэн улсын аврах цолыг Загдаагүй 4 удаа, Очир Жандсан 3 удаа, Хүрвэ, Максим, Галбадрах нар 2 удаа энэхүү хүнтэй цолыг хүртэн байжээ. Түүнээс гадна нэг бригадаас Галбадрах, Шуурай, Максим, Мегмар, Эрхэн Баяр, Мөнхөө, Нямдорж нарын 7 авраг зэрэг төрж байсан нь Монгол улсын түүхэнд алтан үсгээр бичигдэх явдал юм а. Эдгээр ажилсаг хөдөлмөрч залгамж халааг үргэлжлүүлэн өнгөрсөн онд Монгол улсын авраг тариаланч цолоор Төмөр Батын Батбаатар шагнагдсан нь Хушаат сумын хөдөлмөрийн сайжруулалтын залгамж халаа тасраагүйг тодхон илтгэнэ. Социализмын үед ч өдгөөж Хушаат сумын үр тариа хүнсний ногоо Монгол даяаран алдартай. Хоёр нийгэм солигдсноос хойш зөвхөн Хушаат сум төдийгүй Монгол орон даяар газар тариалангийн салбар уналтанд орсныг хэн бүхэн мэдэх билээ. Гэхдээ сүүлийн жилүүдэд тул сумын хувьд газар тариалан ахин сэргийх болсон гол шалтгаан нь төр засгаас хэрэгжүүлсэн атрын 3 дугаар аяны хүрээнд хийгдсэн газар тариалан сэргийх олон зоримог алхмуудтай салшгүй холбоотой. Өнгөрсөн жил түүхэнд байгаагүй өндөр ургац буюу 35,900 тонн ургац хураан авсан нь Хушаат сумын хөдөлмөрч ард иргэд компани хоёр хэвшлийнхний хамтын ажиллагааны амжилт юм а.
За манай компани эдийн төр компани 2009 онд анх одын Хушаат сумын одоо энэ орхины хөндөө энэ сайхан үйлдвэрлэлтэй хөрсөн дээр бид анхныхаа компанийнхаа шавыг тавьсан байгаа. Тэрээс хойш бид энд усханы систем 100 га усханы систем байгуулж одоо үйл ажиллагаа эхлүүлсэн юм аа. За манай компани онцлог бол Монгол орн нутагсан төмсний одоо сортуудын үр үйлдвэрлэх тийм тусгай эрх үрхий тийм үр үйлдвэрлэх тийм аж ахуй нэгжийн байгаа. Манайдаар үйлдвэрлэгдсэн энэ төмсний одоо супер элит бол элит үрийг бол одоо Монголын бусад төмс тариалж байгаа аж ахуй нэгжүүд авч үр шинжилтээ хийдэг ийм онцлогтой. За манай бол төмсөө бол герман техник, голланд технологиор бол тариал хийдэг. Жилд бол нэг 50-аас 55 гаад услахаатай нөхцөл төмс тариалдаг. 300 га улаан буудаа, 20 орчим гаад хүнсний ногоо тариалдаг. За төмсний хувьд бол манайх дархны хүрээлэнтэй хамтарч одоо вирусгүй төмсний элит төрийг үйлдвэрлэдэг. Дархны хүрээлэн дээр бол бичил болцсон уу тэр ангас үрээ аж ахуйн бичил болцсон дархны хүрээлэн дээр хийгддэг юм. Тэгээд манайдар бол 2 жил үржүүлээд элит төр гардаг юм аа. Ингээ манайгаас авсан элит төрийг бол 21 аймагт хөдөө аж ахуйн яамны тусгай зөвшөөрөлтөй 28 аж ахуйн нэгж үржүүлж тэр 28 аж ахуйн нэгжээс цаашаага бусад одоо төмс тариалдаг 262 сумд бол тэр 63 мянган одоо тариалж өрхүүд авч ингэж цаашаага үржүүлж хүмүүсийнхээ одоо хүнсний ялангуяа хүнсний хангамжийг бол эргэлдэг юм байгаа. За ингэснээр бол бид сүүлийн 6 жилд бол гаагаас бол төмс нэг 320-аас 350 центр авч 2014 онд усын тэргүүний тариалж хамт олон болсон. Өгөөж мандал ар сэвд могой голын өндөр ар тойлб скрин нью кроп эдитүр зэрэг 22 аж ахуй нэгж компаниуд үр тарианы шин сорт техник технологийн сүүлийн үеийн ололтыг ашигласантай салшгүй холбоотой. Хушаат сумын өнгөрсөн түүх ирээдүйн хөгжил дэвшлэн газар тариалан дээр суурилсаар байх нь гарцаагүй. Энэ уламжлалыг орчин үеийн менежмент техник технологийн дэвшилтэд хослуулан нутгийнхаа иргэдийг ажил амьдралыг нь залгуулan яваа хайрхан оргил компани захирал хөрөвсөрөн ар сэвд могой компани захирал амар жаргал голын өндөр компани захирал хөрөвсөрөн цэгийн хуст компани захирал гамбол New Crop компани захирал Төрбат болон Артолб компани захирал асан Сүхбаатарын Сүхбаатыг дурсахгүй байх нь аргагүй. Эдгээр нутгийн залуус Хушаатынхаа ирээдүйн хөгжлийн гол түүчээ болж нутаг орныхон хөгжил цэцгэлтэнд өөрсдийн хувь нэмрээ оруулан олон арван ажлыг амжилттай зохион байгуулж хөрөнгө мөнгө эд материалаар ивент итгэж байна. Түүхэн ага угтан Хушаат сумынхан олон арван бүтээн байгуулалтыг төрлөх сумандан зориулан хийж байна. Тухайлбал олон жил орхон голыг гатлах нь ад сорьсон, цаг хугацаа алдсан явдлыг арилган бетонын гүрийг 2015 онд байгуулсан нь Хушаат сумынхны хувьд 100-ны бүтээн байгуулалт байлаа. За Хушаат сумын орхон голтой гүрсэн гүүр маань анхны түүх нь бол 2012 онд одоогийн ерөнхийсэд Жаргал толгой Эрдэнэт аймгийн засаг дарга байсан. Засгийн газар Ротолд ерөнхий сайд болцоо Сэлэнгэ аймагт ажиллахад Эрдэнэт даргадаа санал тавьж Хушаат сумын гүүртэй болох тал дээр санал тавьсан учраас анхны засгийн газрын оролдооноор Хушаат сумын гүүртэй болох 200 сая төгрөгийн өхөөсөрөн шийдэгдэж анх үүдний суурьнд нэг суур тавигдах мөнгөний асуудал шийдэгдсэн. За миний хувьд бол ерөнхийдөө энэ гүүрийг анх зураг хийх ажлыг санаачилж гүүртэй болох тал дээр энэ альва юм бол зураг төсөлгөө бол байдаг учраас энэ зурагны хийх ажил тэр зурагны санхүүжилтийг хөөцөлдөх зургийг хийх ажлыг бол нэлээд хөөцсөн. Тэр одоо эхлээд бид бол 235 м гүүр барих 7.8-тай 3.5 тэрбум төгрөгийн зураг төсөл хийлгэжээд тэгээд зургаа бид бол барьж цааш нь ёсны үндсэн дээрээс өнөдөө бол гүүртэй басаа зурагтай болсон. Тэр нь үе үеийн манай суманд ирж одоо хуралдгийг дэвшдэг юмудаас нь гүүрний асуудлыг бол гүүртэй болгож өгнө гэж ярьдаг байсан болохоос энэ гүүртэй болохын тулд эхлээд зурагтай болж ажил гүүртэй болж учраас зурагны асуудлыг л хэлж шийдсэн. Тийм учраас л гүүртэй болсон. Ингээд цааш нь одоо засгийн газрын үед одоо бас шийдвэр гаргах хэмжээнд бол
ажиллаж Хушаат сумыг одоо 3.5 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй Хушаат сумын гүүрний зураг нэгдсэн учраас гүүр тавих анхных нь одоо зам одоо эндээс эхэлсэн. Тэгээд одоо бид бол Хушаат сумын Хушаатынх нь бол үнэхээр азтай. Хуучин бол бид нэр одоо гүүрэн дээгүүр бас бэрвазар гарах байхад бол шөнө ирж хондог. Шөнө хоног одоо очролж иж одоо гүүрээр голоор гаталдаг. Мөн урд нь бол одоо янз бүрийн жижиг салаар гарч чаасна. Олон хүний одоо бас амь нас ирсдэж байсан тийм гашуун төвхтэй. Тэгээд бид бол одоо миний бодол бол ингээд Хушаат сумын дээр гүүртэл болгосон тийм миний гэхгүй одоо Хушаат нутгийн ард олны хүсэл эрмэлзэл байсан учраас тэр хүсэл бол ийсэн гэж одоо бол үзэж явдаг. Тэгээд бид бол одоо 2015 оны 7 сард шинэ гүүрээ хүлээж авч одоо Хушаатынхын сэтгэл тэнээр маш их баяртай байгаа. Одоо ч гэсэн одоо сансан цагтаа бол одоо гүүрээр зарчиж энэ одоо гүүрээр чинь өдөрт бол өчнөө олон машин техник хүн энд аюулгүй зарчиж байгаад бол миний хувьд бол бас нэлээд тийм одоо үнэхээр хэрэгтэй ажил анх санаачилж хийсэн байна гэдэгт бол баярлаж бахархаж явдаг. Уг гүүрээр 2016 оны байдлаар зөвхөн Хушаат сумаас 35,000 тонн улаан буудаа болон төмс хүнсний ногоо байгалийн хадлан дижээл тээвэрлэгдэн улс орныхон өнцөг булан бүрт хүрчээ. Бид одоо гүүртэй болцлаа. Одоо бол бас зам харгуу цаашдаа одоо засмал замтай болох хар замтайгаа олох тийм бодол санаа бас дотор байгаа. Энэ одоо гүүртэй болсноор ард дээр аюулгүй зорчгоосоо гадна аж ахуйн нэгжүүд бол ингээд өчнөө одоо бодоод тэрэ улс хадлан дижээл зөөхөөс бол одоо маш их зардал хэмнэж маш их цаг хугацаа хэмнэж ягаад цаашдаа бол Хушаат сумаас одоо гүүр хүртлээ бол 16 20 он хүртэл одоо сайжруулсан замтай бол цаашаа харам хүртэн хөтөлт бол хар замтай нийлүүлэх тэр хүртэл одоо асфальтны хар замтай болох тийм эдийн төлөвлөгөөтэй бодлоготойгоор бас ажил хийж байгаа. 2017 онд наадмын өмнө цэнгэлдэх хүрээлэн хүмүүсийн чөлөөт цагийг ая тухтай өнгөрөөх цэцэрлэгт хүрээлэн соёл хүндэтгэлийн өргөө ажилчин гижнэн угтах замын засварын ажлыг амжилттай хийж дуусгаад байна. Хушаат сумын хаан гэж эндэж хагас жарны хугацаанд бүхэл бүтэн 100-ны ажлыг хийж бүтээсэн Хушаатынхнараа бахархах сэтгэл эрхгүй төрнө. Цуутай түүхийн цоцшгүй хөдөлмөрч нутгийн түүхээс довчхон дуртахад ийм байна. Ухаанаас ухаан дамжин, хөдөлмөрөөс хөдөлмөрт тэмүүлэн, хүсэл мөрөөдөл бүхнэн ажилдан шингээсэн Хушаат сумын ирээдүй зүг чигийг заагч алтан гадаслууга гэрэлтэй бас гэгээлтэй байна. За Хушаат сумаараа угладаг Хушаат Ахмад олон дунд үеийн атарчдынхаа одоо төлөөл болсон нийт Хушаат нутгийн ханзан олон тав хүний энэ өдрийн амар амтлан айлтан мэдчлээ. Хушаат нутгийн маань түүхийг дахин сэргээж Хушаат нутгийг маань хуучин уугуул нэрээр нь дахин нэрлэж одоо Хушаат сумыг байгуулсны түүхэд 30 жил 2017 онд тохиож байна. Ингээ Хушаат нутгатаа төрж өсөж Хушаат нутгатаа хөлмөрлөж Хушаат нутгийнхаа нэрийг цуурайтуулж одоо Монгол төрийнхэн өндөр цэд цол хэрэгм гавьяа шагналыг хүртэн Монгол улстай тархан сурч амьдарч байгаа Хушаатчууд тав хүндээ эрүүлийг сайн сайхныг хүсээрэй. Энэхүү түүхэд байг бид бүхэн олон түмэн олон сайхан мэдлэг туршлага олон сайхан түүх алдар гавьяаг бас нэгтгэн үлдээсэн бас түүхэд баримтат кино бүтээл гэдэг бол Хушаатчууд бид бүдгийн маань түүхэндээ оруулж байгаа нэгэн үнэлэгчгүй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт юм а гэж би боддог. Үзэж байна ингээд энэхүү Хушаат нутгийнхаа түүхийг бүтээлцэд оролцсон. Хушаат нутгийн маань уугуул иргэд аж ахуй нэгжийн төлөөллүүд за хүүхэд залуучууд болон төр төсвийн байгууллагуудын хамт олондоо юуны өмнө энэхүү 30 жилийн ойг өгтөж бүтээн байгуулалтанд өөрийн чин сэтгэлээсээ хандив болон бие сэтгэлээрээ оролцож бүтээж хийж одоо энэхүү 30 жилийн ойтоо залгаж байгаа тав хүндээ Хушаат сумын засаг даргын тамгын газар болон хувьяасаа талархал илэрхийлье. Хушаат нутгийн маань үүсэл хөгжил цааш улам их хөгжинд дэлгэрч бадарж явах болтугай гэж Хушаат нутгаараа угуулдаг нийт олон түмэндээ бас эрүүлийг сайн сайхан бүхнийг хүсэн ерөн
мэдчлээ Хушаат нутгийнхаа түүхэд ойдоо бас хүрэлцэн ирж хорон чуулж бас Хушаат нутгийнхаа түүх архивыг бас баяжуулахын төлөө Хушаат нутгийнхаа үүс хөдөлмөрийг аривжуулж алдаршуулахын төлөө бас хорон цууж Хушаат нутагтаа иргэн ирж чуулгыг та бүхнээсээ урин хүсэж байна.